төвшөгийн подкаст эхэлж байна. За төвшөгийн подкаст. За Монголд биний би байгаа учраас оройн мэнд төргий гэж хэлмээр байна. Нийт одоо сонсож байгаа улсууд та. За Америкт одоо яг өглөө эхэлж байгаа учраас очроодо өглөөний мэнд, а төвшөөдө өдрийн мэнд гэж хэлье. За. За. Сүүлийн үеийн сонь сайхан юу болж вэ? Сүүлд бүгдээрээ хамт нөө подкаст хийснээс хойш бас нилээн бас хугацаа өнгөрсөн байна тий. Гэхдээ яг бай бас нэг 7 хоног ч үе яач вэ? 7 хоног. 7 хоног ингээд бодохоор богинохон ч юм шиг мөртлөө бас яг цагаар тулахар бас амьдралын бас их хугацаа юм а тий. Тийм байна. Их юм хийж болох хугацаа юм шиг надад санагдах юм. Тийм үү. Тавчхан яг 7 хоногт юу хийснэ хэлийг бол тоор яг онцлоод нэг юм хэлвэл юу хийх вэ? Өйдлээ. Өйдсөн үү? Аха, карантинлагдаад. Карантинлагдаад уйдлаа. Төвшөө юу бодов? За, тавчхандаа бүтээн байгуулалт хийлээ те. Гэрэл янзаллаа. Биш өөрөө гэрээ цэвэрлэе гэж их ярьдаг хүн гэрэл цэвэрлэлээ. Аха. Гэр орны цэвэрлэгэн дээр нэлээд анхаарсан. Эхний 7 хоног, карантины эхний 7 хоног бол ямар ч байсан уйдахгүй л өнгөрлөө. Нэг өглөө гараад орой ирж байгаа хагас бүтэнсэн л ганцхан амарч исэн болохоор бас нөгөө герт ажилчин бас хөөхөн ингээд намайг хүлээгээд овоорцсон байт юм байна шүү дээ. Ааха. Нөгөө мо хайруулны тавгны бариулны шүрүүп чангалахаас ахуулаад тэр жижиг сажиг юмнуудаас ахуулаад тэгэл за тэрий хийндэ гэж яагаад яг тэгэл мартаад ингээд яваад исэн юмнуудаа бүгдийг нийлүүлээл тэгэл ямар ч байсан. Ааха. Гэртээ бас нилээ хөөхөн засвар хийгээд мөнгө төрхөө засаад эхний 7 хоног бол бас их үр дүнтэй айтхан л байла. За, окей. За, өнөөдөр за өнгөрсөн 7 хоногт бид чинь бас нэлээд карантины талаар бас нэлээд нухацтай байгаа байдлуудынхаа газраас тгсэн юунуудыг мэдээллүүдээ хийсэн тий. Өөрсдийнхөө. Тэгээ энэ удаа би бас нэг карантинаас нэг жоохон хол ярьма. Хайштай хүсэн үсэгөө манайхаа карантинаас болоод мэдээллүүдээ авчиж байгаа. Коронавирусын талаар мэдээллүүд авчиж байгаа учраас одоо мэдээллүүдээ дахиад бид гурав тэн дээр одоо нэмж юу ярих вэ? Энэ удаа үнжиг гэж бодож байна. А гэхдээ яг хоо бид гурвын билүү юун дээр хүмүүс бас зарим нэг усууд нэг жоохон тиймэрхүү коммент бичсэн байсан. Тэгээд жоох өшөө илүү мэдээлэлтэй болчоод ярмаар байна гэтэр гисэн тэр усуудад зүгээр хариулахад биднээс илүү мэдээлэлтэй байгаа улсууд нь тэр мэдээлэлээ тгэл хуваалцаач яагаад мэдчихээ биднээс илүү мэдчихээд ингээд дугаа байгаад байгаа тий а бид гурав хөрх юм яг өөрсдөө хэмжээнд дээр мэдээлэлээ мэдтэл одоо тэрийгэ шеэрлж байгаа штэ тэгэхээр тэгж одоо мэдээж 100% энэний талаар бүх мэдээллийг бид гурав авчна гэж байхгүй штэ тэгэхээр тэр бид гурваас илүү мэдээлэлтэй байгаа улсууд нь тэр мэдхгүй байгаа улсуудаа шеэрлээ гэдэг уриалж хэлж подкаст эхэлмээр за тий өнөөдөр ирчүүл ийхүү ярьсан байдгийг бүр нэг толтол сэдвүүдээр эхлүүлэх гэж бодож байна. За, та хоёр эхлэх үү, би эхлэх үү? Чи эхлэе, чи эхлэ. За, юу гэж бодож байна? Төвшөө юу гэж бодож байна? Тэгээ гэж. Аа. За, чи яруу яриа. За. За, өмнө би бас нөгөө өмнөх 7 хоногт би бас нөгөө өөрийнхөө подкастнда жоохон анализ хийлээ л дээ ингээд. За, анх намайг подкаст хийдэг байхад бол Монголд бол нилээ подкаст зүгээр сонсдог байсан улсууд нь их байсан болохоос биш яг хийдэг улсууд бол их тун цөөхөн байжээ. За одоо бол за бараг сонсдгосоо илүүтэйгээр их подкаст хийдэг улсууд гараад ирсэн юм шиг харагдсан. Тэгэхээр энэ нь бол нэг талаас нь бол маш одоо үхийхийг одоо үзсэг сонирхолтой улсууд нэмэгдэж байна гэсэн үг. Тэд нар чинь сонссон болоод хийж байгаа үсттэй тий. Тэгэхээр тэр одоо шинээр хийж байгаа улсуудад амжилт төсөө. А тэгээд эргээгээд нөгөө одоо нөгөө энэ зах зээл дээр өрсөлдөгчнөр нэлээд гарч ирж байгаа учраас өөрийнхөө подкастнда нэг жоохон анализ хийх юм уу, энийгээ жоохон сайжруулах ч гэдэг юм уу тий. Одоо тиймэрхүү талын судалгааны юмнуудыг хийсэн. За. Тий. А тэгээд ер нь одоо өнгөрөх хугацаанд бол төвшөө подкастаар бол ирчүүдэд зориулсан мөртлөө нэлээд их сэдвүүдээр бол хоорондоо өөрөөр суттач ярьсан байна. А та хоёртойгоо би одоогийн байдлаараа тэгээ 23 цоврал дугаарыг хийсэн байна. Тэгээ энэ 23 бас та хоёртоос нэгэн их сэдвүүдээр өнцгүүдээс ярилцсан байдаг юм байлээ. А тэгээд өөрийнхөө нөгөө хэд маань болохоор 90 хэд хүрчээ лээ. Тэг.
Тий, тэгэхээр би бодсон нэг яригдаагүй огт төвшөн баяр сөхөж ярьдгүй нэг сэдвийг тооёртой сөхөж ярьж үздэг юм уу гэж бодоод. За. Тэгээд энэ маань өөрөө юу вэ гэхээр өмнөх подкастуудаар нэгч ярьж байгаагүй мөртлөө яах аргагүй ирчүүд бид хоорондоо бас л ярилцдаг. А энэ дээр бас анхаардаг л юм сэдв шүү дээ, тий? За тэгэхээр энэ тал дээр ямар сэдв вэ гэхээр сексийн тал дээр тооёртой ярилцаж үзмээр байна. За. Ти. Аюу. Секси тал дээр. Хамгийн хөдлөх. За, энэ тал дээр ингээд дөлгөөнөө болохоор ааха. Төвшөөгөөс гарахгүй сэтгэв. Аа, яг тийм. Яа сонсоод хэрчих юм. Харин тий. Тэгэхээр гоо яа харахгүй энэ дээр бид нар бас яг мэддэг мэдээллүүдээ боловсрлоос одоо мэдэж авсан юмнуудаас ширэлж авах хэрэгтэй юм билий. Гэдгийг айгүй сайн мэдэж авсан. А энэ сэдв зөвхөн хүүхнүүд ярьдаг сэдв юм уу? Үгүй шүү дээ. Энэ чинь ирчүүд бас бид нар хоорондоо уулзгаараа найз нөхдөгөө байхдаа энэ тал дээр бас гэхдээ хүүхнүүд чиг тийм гүнзгий ярьдгүйч гэсэн бид нар бол бас л нэг талаараа ярилцчих хэрэгтэй юм шиг. А нөгөө талаараа бид нар бас мэддэг мэдээллүүдээ хуваалцчих ёстой юм шиг санагдсан. Аа. Тэг. За юу ч гэсэн хамгийн эхлээд эсвэл энэ сэдвийг ер нь ирчүүд бид ярих хориот юм уу, хориоггүй юм уу? Ер нь тоо ярьдгийм юм уу, ярьдгүй юм уу, найс нөхдтэйгөө энэ тал дээр ер нь ямар бодолтой байдгийг. Энэ талын боловсрлыг хаанаас авсан бэ? Одоо миний хамгийн том одоо асуух гэж байгаа сэдв бол. Тоо эргүүл шокд оруулаад. Яг шок гэхээр наа чин арай жоох юу юм шиг санагдаад байна л да. Үргүү үрээтэй яг юу найз нөхөдтэйгээ ярьдгийг, хүнтэй унтаж ирснээр ярьдаг гэж байгаа мó чин. Эсвэл бол сексийн талаарх мэдээллүүдийг бие биенээсээ авдаг гэж байгаа мó тий. Тий. За би асуултын яг тодорхой асуулт. Нэгдүгээр. Секс гэдэг энэ сэдвийг зөвхөн эмэгтэйчүүд л хоорондоо ярих ёстой мó? Энэ тал дээр нэг хариулт өгөөч. Энэ зөвхөн эмэгтэйчүүдийн сэдв юм уу? Ирчүүд бид хориотой юм уу те? За, нэгдүгээр. За. Хоёрдох. Тий, хоёрдох том яг энэ секс гэдгийнхаа хүрээнд юу гэж асууж байна гэхээр энэ талын боловсролыг та хоёр хаанаас хамгийн их авч ирсэн бэ? Сургуулаас уу, найз нөхдөөс үү? Аль эсвэл гадны сайт, киноноос уу? А тэгээд яг гурав дахь асуулт нь бол яг энэ тал дээр зөв боловсрол гэж яг ямар боловсролыг хэлэх вэ? Зөв боловсролыг хаанаас авах вэ? Яг энэ цаг үед тэгвэл. Эмэг гурван л асуулт асуу. Тэгэл болоо. За, тууч юм баг харуулъя. За. Яг ямар хүн ярих вэ гэвэл хүн ярих хэрэгтэй ахны дүр. Заавал нэг хүүсний ихтэй эмэгтэй ч юм уу тэр бол хамаагүй хол гэж бодож байна л да. Яг ямар өнцгөөс нь юу ярих вэ гэдэг нь чухал байх гэж бодож байна. Аа, тэгэхээр зүгээр яг сексийн талаар ч юм уу, тэгэл унтаж ивцэн талаар ч юм уу, эрэгтэй эмэгтэй байтал ярьдаг ба. Харин зүгээр яг юу ярьдаг вэ гэдэг нь жоохон ондоо ч юм уу гэдэг нь маадгүй. Гэтэл миний хувьд бол би нэг найз нөхөдтэйгээ айхтар секс яриад ирсэн юм бол санагдахгүй л байна л да надад. Аа. Тий. За, нэгдүгээр асуудал бол ийм байна. Аа. За, хоёрдугаар сексийн талаар нөхөн үрцхүүний талаар гэж ярих юм уу? Одоо яг бидний үеийнхнаар хэлвэл шүү дээ. За, миний анх үзчихсэн ном бол одоо 7 дугаар ангид байна уу, 8 дугаар ангитай үзчихсэн юм аа. Аа. Яг одоо нөгөө нэг төслийнхэн нэрийг мартчихлаа. Нэг хэсэг нэг бидрийг 10 жил яг өсвөр насны байхад нэг тийм төсөл явж исэн шүү дээ. Нэг гадаад нэртэй одоо нөхөн үрж хүн боловсрол олгох. Аа. За, тиймний хүрээнд би ч аймагаас 3 хүүхэд билүү яваад нөхөн үрчгөө сургагч багш гэсэн сертификат авсан юм аа би. А чиний ярьчихсан энэ подкаст ярьчихсэн шүү дээ. Тийм би ч 10 жил байхад чинь тэр үлж бүр сертификатаар баталгаажсан багш байлаа шүү дээ. Ийм модон нөгөө нэг юм бэлэг эрхтэн барьчаад. Тэгээ бид нар чинь юунуудаар сумдуудаараа явж одоо нөгөө сурсан хичээлээ сумдын Одоо яг би 1 дугаар ангид марцсан байна. 8, 10 дугаар ангийнхан ч үлээ хичээл заадаг байсан юм. За. Бэлгэвч яаж хэрэглэх талаар. Аа. Тэгээ жирэмслэлтээс яаж хамгаалах талаар, дохоос хэрхэн сэргийлэх талаар, бэлгийн замын өвчнөөс яаж хамгаалах уу гэдэг талаар. Одоо яг нэг хэсэг нэг тийм
Би одоо нөгөө юугаа мар төслийнхөө нэрийг мартчихжээ. Нэг тийм гадаад нэртэй төсөл эмгэлгүүд болгонд л мага нэг тийм нэг болонд нэг тийм кабинет мавнет гараад те хүмүүс нөгөө нэг мэдлэг мэдээлэл олгож исэн тийм нэг юм хэсэг үе байсан баггүй юу. Тэр үед нь одоо яг үеийнхэн дотроо сургагч багш гээд хоёул гурав шүл сураад тэгж явдаг. Одоо тэгэхээр миний одоо нөхөн үрчхүн сексхээс илүү нөхөн үрчхүн эрүүл мэндийн анхны боловсрол гэдэг яг боловсрол гэж ярьдаг юм уу сурсан гэж ярьдаг юм уу юм бол одоо тэндээс эхэлсэн байх гэж бодож байна. Тэгээ нэг модон бэлгэрхтэн байрчаал тэр нь одоо надад байсан л одоо тэгээ сүүлд бараг гаргаад хайчаа юу эсвэл миний юмд энэ тийм байж л багс тэг яг энэ бэлгэрхтнийг дууралгаад хэлсэн. Тэрийг ширээн дээр тавьж байгаа за бэлгэвчээ задлаад эндээс нь чимгэж байгаа доош нь ингэж өглөх ёстой мостой гэж нөх хүүхдүүд зааж өгөөл тэ. Тэгээ нөгөө нэг ангид орж байгаа хүүхдүүдэд бүгдэнд нь нэг нэг шиг бэлгэвч тэгэл нэг юм юу тарааж өгөөл нөгөө гарын авлагууд тарааж өгөөл нэг тийм програм л байсан юм шиг байна тэр. Бид нар одоо шилэнгийн сундууд мундуудаар хөдөө сундуудаар хүртэл явдаг байсан. Тийм юм болж байсан. Яг тэр үед хүлээж авч байгаа хүүхдүүд бол пу па гэдэг ичээл. Тэ? Тэр талар чинь одоо нөгөө нэг 10 жилийн багшлаар хүртэл хүмүүжлийн цаг гээл юмн дээр тийм ярахаар бид нар чи бие биенийгаа нудраал хүү хай болоо л тэ. Бэлгэвч гээд хэлчих юм бол зүгээр татаж унаад яг үндэ бас яг бэлгэвчээ яаж хэрэглэгээч тэр үед бол бас мэддэггүй л байсан шүү дээ. Тэгэхээр яг том хүний юм л гэсэн ойлголт бид нарт байгаад байсан баг л та. Бид нар чи хүүхэд болохоор хамаагүйгээд яг тэгсэн мөрлөөсөө 8-9 дугаар ангид байхдаа билээ хайцанд орсон хүмүүс зөндөл байдаг шүү дээ. Зөндөл залуучууд ялангуяа би одоо эмэгтэйхээс илүү эрэгтэй хүүхдүүд ихэнх байсан баг л та. Бидний үеийнхэнд бол хар багасаал тий. Яг тийм зүүн мэдээлэл байхгүй. За миний хувьд бол нэг тийм анхны одоо боловсрол гэж хэлэхэд хэцүү юм. Зүгээр анхны мэдээллийг бодвол тийм шугамар авч ирсэн юм байна. За тэгээд 3 дугаар асуулт юу гэсэн байдаг вэ? Одоо энэ талын боловсролыг та хаанаас авч ийж? Эсвэл та яг энэ тал дээр төс боловсрцсон хүн гэж ойлгодог уу? Энэ 30 гарсан залуучууд бид одоо яг энэ тал дээр яг яах вэ? Өшөө цаашаа өөрсдийгөө боловсруулах хэрэгтэй юу? Яг яах хэрэгтэй вэ? Энэ тал дээр бодлоо хэлж. За одоо энэ талын одоо яг үннийг хэлэхэд бол надад яг боловсрол гэхээр юм бол үндэ алга. Одоо сексийн ч юм уу нөхөн үрчхүүн ч юм уу те. Тэгээ нөгөө нэг одоо их нэртэйгээ бит хоёрын амьдралынхаа явцаас суралцж байгаа юм уу гэж би бодож байна л да. Дүнгүй саялт гэж бодлоо. Одоо янз бүрийн юм бэрхшээлүүд гарч ирдэг ч юм уу те. Тэгэхээр тэр тал дээр одоо өөрснөө судалж уншаад ингэдэг юм болоод ийм юм болооч гэдэг юм уу. Одоо шинэ жирэмслэлтэй хамгаалах ч гэдэг юм уу тэр чинь одоо энэ рүүгээ бас орхол байлгүй дээ тийм үү бүгд орно шүү тийм бүгд багцлалтай л орох байх тийм одоо тэр талыг одоо тэгэл нөгөө тохиолдсон тохиолоосоо ч гэдэг юм уу эсвэл одоо энэ тэндээс үзэж харж байгаа мэдээлэл нөгөө нэг бусдын алдаа дутагдлаас ч гэдэг юм уу янз бүрийн тийм мэдээний нөгөө сургамжтай зүйлээс нь бас ингэдэг юм байшгүй гэж ярьслаг байдлаар ч юм уу авж байгаа багтаал гэж л сайн бодлоо. Тэгээс шууллаас яг айхтар нэг хичээл мчээл суугаад л тий. За хоёул өнөөдөр нэг сексийн боловсруулаад дэвшүүлчихүү гээд л мчээд л. Яг тэгээд исэн чи юм бол алгал байна л да. Гэхдээ одоо ер нь болоод гэхдээ бол танай хүү бол одоо яг өсвөр насан дээр явж байгаа аавтайгаа энэ сэдвэр чим энэ талаар ярихд бол ер нь бол зохигсны мэдээлэл нь бол өгч шүү дээ тий. Ер нь бол байна л да. Яг автагаж гэхгүй ээжтэйгээ бид гурав ер нь ярьдгийн хай нэг. Гэтэл бит хоёр ч амхандаа бас 13 таа штэ. Аа яг. Аа ээж нь болохоор нэг жоохон заар зөвлөхгүй л те нэг за минийх одоо тийм ягаад яавал ингэн штэ мэгэн штэ гэдэг юм нэг тийм одоо ингээл үсмэс ургаад мураад. Тэгэхээр тэгэд ярихаар баг өөдөөс хичээл заачихсан штэ чинь. Юу би нэр яг тоглоомгүй би 13 настай хүүшгээ байхдаа би ийм мэдлэг бол яг үндэ байгаагүй шүү дээ. Аа. Тэгэд одоо нөгөө цаг үеийн жоохон тийм байна л да. Эднэр өөрснөө хичээл дээр нь үзэж гээ. Аа тэгэд хамгийн гол нь сонирхох юм бол энэ чинь дор ажил Google дээр бичээл хайчиж байгаа байхгүй юу. Жишээ нь монголоор бичээд яг ямар хэлс гарах юм би мэдэхгүй байна. Аа ямар ч байсан герман хэл дээр одоо бэлэг эрхтэн ч юм уу үснэ хийзээ урах хууч гэдэг юм уу нөгөө нойтон зүүч гэдэг юм уу тэр талар хүүхэд үнэхээр сонирхоод Германд гэр гуглчих юм бол
Энэ чинь баг төрлөг хэл шин болчлаа шүү дээ герман хэл чинь. Эндээ саа усга үтцсэн. Тэгэх юм бол бүх мэдээллүүд нь байж байгаа шүү дээ. Яг энэ насныхын зориулсан ч юм уу, өсвөр үеийнхэн зориулсан бүх мэдээлэл нь байж байгаа болохоор яг үүндээ нөгөө нэг автагаа ярилцээчтэйгээ ярилцсан гэхээс илүү найз нөхөд хоорондоо ярилцдаг нөгөө нэг юм онлайнаас одоо мэдээлэл авчих тийм боломжууд нь зөндөө байгаа хөл гэж би харж байна л да хүүгийнхээ хувьд бол тийм болохоор нөгөө нэг яг бидний үедээ харьцуулахад бас нэг их дутаад ингээд ахын байхгүй өөрөө л хүсэх юм бол сонирх юм бол мэдчил байгаа л байх л да тэр нь олох боломж нь их байна л да жишээ нь ижил хүснээ талаар ч юм уу хүүд байгаа ингээд ярахад жишээ нь нэг гомо ч илүү нэг юм ярьжсэн чинь манай охин гэж байгаа манай хөш долоотой юм чинь Аш гомоч одоо юу юм бэ аав гэдэг ч байгаа байхгүй. Аха. Тэгсэн чи манай хүү дөрөв гаарснаа. Тэнгүүнэ чи энийг мэдэх арай болоогүй. Чи өөөсөө жоохон томрол өөрө мэднэ. Өө заа заа. Гэж байгаа байхгүй. Тэгэхээр ах ол өөрө аль түрүүний мэдчихэж тэрэг. Тийм бай. Би чи яг тайлбарлах гал мань ёстой тэр мөрий чи хамаагүй ярьж штэ арай. Хэрвээ хүү урдуур орох гэсэн бол аав юу гэж тайлбарыг хэлсэн бэ? Аа нэг хилээд өгнө шүү дээ. Ингээ хоёр би өгөөсөө тэг хилээд өгч шүү дээ. Хоёр өгөхдөө мөртлөөсөө би биендээ хайртай юм гэдэг юм гэдэг. Яг л яг нөгөө нари одоо сексийн талаар тийм таарчих ярддаг ч юм уу тийм юм байхгүй зүгээр ингээд хоёр өгөхдөө мөртлөөсөө нөгөө нэг аав ч хоёр нь би биендээ хайртай гэдэг шиг. Аха. Тийм нөгөө найзын хайр биш бүр юм хайр дурлалын хайр байдаг ч гэдэг талаас нь би хилээд өгсөн л дээ охиндоо тэг дараа нь нэг дараа нь ахад нэг асуух орно. Би ер нь тэгж боддгийн. Юу н хүүхдийг бас яг нөгөө нэг тухайн наснд нь зориуллаад гэхээс илүүгээрс яг сонирхсон үед нь хилччихэвэл би зүгээр гэж бодоод идэх байхгүй. Одоо миний бодход эн чинь нэх их нуугаад хараа юм биш байхгүй да. Гэхдээ тэргүүл хүүхэд хүсэх юм бол надтай надгүй энийг мэдчихэж болж байгаа мэдээлэл байхгүй. Найз нөхдөөсөө сонсоод зүгээр бодвол буруу юм үзээд ч юм уу те шин порно сайт үзээд ч юм уу юм буруу муухай гэм гаж юм ингээд анхнаас нь сонирхоод эхэлчих юм бол бас нэг сэтгүүд нь өөрчлөлт ордог ч юм уу тийм байдгүй бас магадгүй сая бодлоо би. Тийм болохоор би зүгээр яг хөө тийм юм асуух юм бол би зүгээр хамаагүй л хэлэл өгчтгий. Гэхдээ тэр чинь яг үүндээ нуугаад ах нууц биш л ихгүй дээ тэр чинь хүн болгонд л байна шүү дээ тийм биз дээ. Чиний боов яагаад том юм миний боов яагаад жижиг юм тийм биз дээ. Чи томрол чинийх том л болно шүү дээ. Энд чи яг үнэн л ахгүй дээ тийм биз дээ. Чиний яагаад өртөө минийх яагаад өсөхгүй те. Чиний нас ч юм болоогүй учраас өсөхгүй л ахгүй дээ. Тэр чинь тэр нэг аймар нуугадах юм биш үү? Нуугадах юм биш тээ тий. Юу нь бол бодоход тий. Харин тийм ээ. Бидний баг байхад тий бидний баг байхад энэ мэдээллийг нуудаг байжээ тий. Тэгээ нуудаг байсны улмаас бид нар буруу зүг мэдээлэл их авдаг байсан байна гэж л би бодоод байна. Бид нар чинь найз нөхдөөс аваад энэ тэнд нууцаар порно үзэл нөө мөө кашид барьчаал тийм үү перстакны. Тэгэл нөгөөдх нь цүнх цүнх дамжуулж гүгэл нэгнийхээ гэр нь эзгүү перстактаа болоод очиж үзэл. Тэгэл одоо чи яаж ин би яаж ин гэл би винийга шолоод ижил байсан мэттэй. Би бол жоохон до тийм л байсан. Аа. Бөөм бөөнөрөө нэг олтгүй юм олцсон. Дөө нөө халуун үнжилгээд нэг сонир байсан шүү дээ. Тий. А тэр мэрээ чи гэртээ нуугаал би тэ одоо бодоод байдаг юм. Манаа нэг орондоор чимдан байдаг гэсэн би тэрэн дотор Яг энэ ээж мэж мэл сонсоод одоо сонсоод яах вэ гэдэг. Тэрэн дор нууч муучаал аамаа юу гэж ойлгохгүй жиш үзэл хийдгөөсөн бид одоо бодоод байгаа хөө тэрийг юуны яаж мэдхүүдээ намайг хичээмжлээд явцсан үед нөө чамдамнаас юм юм хайжгаад ээж мэж аль түрүү олоод мэдчих юм билүү тийм биз дээ. Одоо би өөрөө ээж аа болчоод ер нь бол хүүхдүүдээ хараад би мэдчих байгаа хөө за энэ яг ингээл нэг Эм тэнд л нэг тийм нууц юм ингээд хийгээд ах шиг байна да гэхэл хүн мэдчихэж штэ ингээд. Яг нөө хүүхэд охтой бид нар ч нөө мэдхгүй гэж бодоод идэг байсан. Амар ингээд нууцаар ингээд нэг жижиг өрөөнд юм хийж байгаа л тэнд ороод ирэх болонготой. Гэн ингээд сууж идэг байсан биз. Тэ штэ. Тэгэл тэнгууд би одоо хүүхэд ингээд жижиг өрөөнд уцаар тоглоод байжрт ингээд хажуугаар нь явал 0 орчвол нэг гид ингээд шагаад өгөхгүй би. Тэр том нөгөөч махан бат сандрал уцаад төрчихөв. Яасан? Гэл өөдөөс тэр би мэдчихэж байгаа байхгүй дээ тэр чинь. Тэр шиг тэгэл одоо бодоход бас л хүүхэд тийм гоё тийм гин цагаахан гэдэг юм уу. Тэр шиг тэгэл би бас тэр үедээ нугаал гэдэг байсан. Тэгэл ээж авмаар мэдчил байсан байлгүй дээ бодвол. Тий. За за окей. За тиймэрхүүл байна да. За. За очроог юу.
Амар хэцүү сэтгэв орж ирсэн шиг өөр. Өөрч чингүүрэн балаарч энэ. За эхний асуулт болохоор ирчүүд эмгтээчүүд зүхий энэ юг ярьдаг юм уу гэсэн те. Тэрч гэж байхгүй л те ирчүүч гэсэн ярьдаг л та. Гэтэ бас ирчүүд эмгтээчүүд гэсэн ялгаагүй бахта илүү нөө дотны хүмүүстэйгэл ярьдаг бол би боддог штэ. Одоо жишээлбэл би бол найзуудтайгаа бол сексийн талаар бол ярьдаг. А гэхдээ ярихдаа хоёр төрлөөр ярина. Нэг нь болохоор хошин маягаар ярьж болсон тийм ээ. Бөкспор гэх тэ. Тэ бөкспор гэдэг чинь угаасаа мөнхийн сэтгэв шүү дээ. Тэгээд тэрийг ярихгүй ярьж ижил тэр чинь өвдө. Одоо юу гэх юм тэр яригч байгаа тохиолдолд байнга л одоо нэг юм инээдэн болж идэг шүү дээ. А нөгөө талаас юу ойноо гэж юу? Айнгаа биш яа одоо тэгэл нэгэнтэн тохиолцсон хөвгтөө явдал чи юм уу те аа мэд чин багтаа ингээд аа энэ чин ингээд тэр тэгсэн гээд нэг баах инээ чи нэг гоё хөвгөлтэй юм ярил та аа тэгж болохгүй шүү олон сэв олон нийтээ суугаад ирэх болохгүй шүү аа биш яг юм аа нөгөө тал нь болохоор арай жоохон сиросны те аа яг одоо юу гэх юм я мэдээллийг шеэрлэх маркер те. Тэгэхдээ надаа одоо ингээд бодоод тахад за эхний сэдвээ ингээд дуусгачихъя. Тэгээд тэгж ярьдаг. А ер нь бол ярина ярь нэрчүүд бол энийг бол байнга л ярьдаг шүү дээ. Тэгээд бүсэлх юм бас биш. Тэгэл яаж ч нөгөө найзуудаараа ингээд нэг хороолын галаа мада ингээд байж байгаа ч урдуурчин охин өнгөрөнгөөт нэг охиныг харна. Тэнгүүт л нөгөө төрчин битгий та нар бэлгийн дарамт үзүүлээдээ харах чинь хүртэл бэлгийн дарамт шүү гээл тэгэл ингээд инээлтэй нэг тиймэрхүү юм ярьж байгаа юм л та. Аа. Ирчүүд бол баг эмгтээчүүдээс илүү ярьдаг болов уу би бас бодоод ичтэй. Аа. Гэтэ эмгтээчүүд яг уу илүү нэг жоохон тийм сериус таалтаа те. Одоо ихтэр нөхөр хоёрын сексийн харилцаа, марилцаа, гэр бүл дийн тим гэдэг талаас нь ярьдаг. Ирчүүд олонгууд ерөнхийдөө нэг мааз олгож ярьдаг те. Аа. Тэгээ нэг урд нь залуу занд насандаа болж бүтчихсэн тэр хайр дурлал сексийн амьдралаа гэж ярьж инээлтэж маазардаг байх гэж би бодож байна. Гэтэ ирчүүд ер нь нэг тийм бас нэг жоохон сериосны юм ярих ярьдаггүй шүү дээ. Бүр нэг согцсны дараа мараад ярина уу гэсэн чинь зүгээр нэг те. Тэгэл нэг амьдралаа ингээл эмгтээчүүдийг бодвол нэг уулаад ээдгүү үсттэй. Аа би их мөртлөг ингэдэг. Аа би тэгдэг ингэдэг тэгдэг. Нэг яриад байдгүй байх гэж бодоод байна. Тэгэхээр ирчүүд итерхий маац талаас нь харж ярьдаг сэдвүү юм болов уу гэж би бодож байна. Аа хоёрдугаар гэх юм бол юу гэлээ? Та энэ боловсралтыг анх яаж танаас авч ирсэн бэ? Тий, энэ боловсралтыг би болвол одоо мэдээлэл юм уу эсвэл тий? Тий, бүр боловсралтын төвшөнд авч үзэх юм бол надад бол энэ бол бүр 0. Аха. Ягаад тэгэхээр бас л марах чи хаалтаа сэдв байсан шүү дээ. Тэгэл яаж ч нэг баг багт чин кино ээж автай кино үзээ сууж яхаар л өмсөлцөнгөөтл чи зүгээр хичээл зүгээр доогоор ороод ээж авч нүүр амнаа хаагаад тэ. Тэгэ шүү дээ. Ерөөсө тайлбарлаж өгдөг үү? Аха. Тэгэл ингээд боловсрлын үед бол нэг олж аваад байсан байх ба. Амьдрлийн туршлага туршлагаас л одоо авчин л гэж би ойлгож байна. Аа. Тийм, тэрнээс шиг ингээд нэг заахгүй нэг би одоо яг сандгийн одоо миний болон манай найзуудын тэр бэлгийн боожилт ер нь нэг 12 настайгаас эхэлсэн юм болов уу гэж одоо миний би бодоод байгаа аахгүй юу. Яг 12 настай үеийн дурсамжууд л одоо байгаа тань л да энэ хамгийн анхны бэлгийн боожилт. Одоо тэр сэрэл тийм ээ. Одоо тэрийг ингээд сонирхох энэ юу юм болоо гэж найзуудтайгаа ярих тэр нэг 12 наснаас л эхэлсэн юм болов уу гэж бодоод байна. Тэгэхээр яг хуу тэр үед нэг эрүүл мэндийн хичээл мичээл дээр манай багш магш зааж исэн бахалда бас нэг юм дүрс бичилгээ. За ингээ энэ хоёр хүн ихтер нөхөр болоод тэгээд нэг орон дотор ороод би биендээ хайртай болоод ингэж хөдлөөд тэгээд хүүхэд үүсдэг юм аа гэд нэг тим юу тиймэрхүүл юм ярьж исэн баг. Гэхдээ нэг тэгж гүн бол үзэж байгаачгүй сонирхтгүүч байсан бахалда бас ихчээд бас нэг анзаардггүй л байсан баг. Би бас нэг удаа ээжээс би асуужсан байхгүй ээж хүүхэд хаанаас төрд юм бэ гэд. Ааха. Тэгсэн чи ээж ч бас тэр үед жоохон паникд орсон юм яасан хүүснээс гардаг юм аа гэж хэлсэн байхгүй юу? Ааха. Тий, тэгэл би тэрнээс хойш дандаа нэг хүүхэд хүүснээс гардаг гэж бодоод яваад байж байгаа шүү дээ. Ааха. Тий, тэгэхээр бас яг энэ боловсралтыг бол 10 жилд бол нэг
тэгж аваагүй шүү дээ. Мэдгүй одоо тэгэл ланд амцсан юм аа л авсан бахал гэж би бодчих шүү дээ. Аа. Тэг. А гуравт нь юу гэлээ? Одоо та энэ тал дээр боловсрал авч гин аа одоо эсвэл яг төгс энэ тал дээр боловсрал эзэмссэн гэж бодож гин үү? А тэг одоо одоо очроогийн хүү бас том болно шүү дээ. Тэгэхээр одоо яг энэ тал дээр дахиад юм асуул юу гэж тайлбар хийж, юу гэж өгөх вэ? Хайс наач хэцүү. Гэхдээ одоогийн боловсрал чинь юу ах вэ бас л. Тэгэл ямар ч байсан за нэг гэр бүлийн хувьд гэх юм бол хизээж жирэмслэхгүй, хизээж жирэмслэхгүй юу гэдгийг нэг календар хөтлөж нэг юу яана хөтлөн тэ. Тэгэл одоо өөр одоо юу ах вэ тэгээд ямар одоо байрлалыг боловсрал гэх юм шиг. Оо ямар юм ийм боловсрал гэх юм. Юу хийх вэ? Яста. Яста нойл юм бэ энэ тал дээр тий. Тэ. Уу нуур удаач таа. Йой, цаа. Тэр л одоо тийм боловсралтай сексэн боловсралтай байдаг. Хичүүхэн л байна шүү дээ. Харин тийм ээ. Яг ингэ даа. За болцсон уу? Болцсон, болцсон. За. За энэ тал дээр яг би зүгээр өөрийнхөө бодлыг л зүгээр хэлий гэж бодсон юм. Аа сэдвийн тухай гэх юм бол яа харахгүй энэ бол зөвхөн эмгтээчүүд зориулсан сэдв биш. Аа ирчүүд а эмгтээчүүд бид нар хоорондоо байхдаа ч гэсэн энэ сэдвэр бас нэг нөгөө ярилцчих хэрэгтэй юм шиг. За тэр нөгөө очроогийн хэлснээр яг те хошин байдлаар тэр сиросны үдээ сиросныхон эмгч тэр маш сайн мэдээллүүдээ шеэрлж явах хэрэгтэй юм шиг надад санагдсан. А энэ сэдвийг зөвхөн л хүүхнүүдийн сэдвээр эсвэл энэ сэдвэр ярихаараа за авгаарч ийч гэдэг юм ингэж боддог байх юм бол уучлаарай энэ бол маш том ярих ёстой сэдв шүү. Тэр энийг бит өрхөлдүүлж байгаараа яг хөө тэр маацран болгоо ярьж байгаа ч гэсэн ярьсан зүйтэй шүү гэдгийг болоод хэлмээр байна. За анхны тэр одоо яг тэр нөө боловсрал олох тэр юмыг болоод яг харахгүй тойртой ижил яг би чи тойртой айлах 80-аад оных учраас одоо тэгээд бидний үед бол энэ сэдв бол үнэхээр бас хаалттай эцэг эхчүүд ч гэсэн энэ сэдвэр хүүхдүүдтэйгээ ярилцах нь бол айгүй тийтэй бас юм хаагдмал байсан шүү дээ. Одоо нэг тийм туртаа ярьдгүй. А тэгэд юун дээр болохоор нөгөө эрүүл мэндийн хичээл тэр нөхөн үржихүү хичээл мичээл дээр бол бас яг одоо ингээд тэр орсон хичээлүүдийг ингээд бодохоор яг нөгөө одоо ч гэсэн төвшөө өөрөө ингээд бодож байгаа бах тий. Түүний бэлгэвч яаж углах бэлгэвчийн тухайл хичээл яг ирчүүд одоо бадр биднэрт айгуу тийм одоо тодорхой зааж исэн болохоос тэрний ард өчнөө энэ тал дээр хичээлүүдийг бид нар мэдхгүйгээр л төгсөж исэн юм шиг надад санагдчихж байгаа байхгүй. Яг энд эргээд ингээ бодохоор бид нар яг үүндээ нэг юм нэг бэлгэвч яаж хэрэглэх вэ? Бэлгэвчийг яаж зөв одоо яах вэ те? Өглөх хүч юм энэ талаар ч юм зааж зүгээр байхгүй л байгаа байхгүй. Тэгэхэд одоо одооний үеийн одоо хиний төвшөөгийн хүүхдэд зааж байгаа сургуульд зааж байгаа эрүүл мэндийн энэ сексийн талаар боловсролын хичээлийг бидний тэр анх орж ирсэн хичээлдээ харьцуулах үстэй тэнгэр газар шиг юм байгаа юм байна. Тэ? Тэгэхээр энэ тал дээр бас тоо тийм байгаа ч тий. Тэгэхээр энэ тал дээр жоохон аптит хиймээр юм шиг надад санагдсан. Гэтэ сургуулиуд одоо яг яаж орж байгааг би мэдэхгүй байна. Гэтэ бол аптит хийгдсэн байхаа гэж бодож байна. Тэгээ яг үндэ бол энэ тал дээр бол анх одоо яг боловсрал эзэмсэн тэр цагаа бодох юм бол бид нар бол аюул тийм хэцүүхэн л энэ талын боловсралыг анх авч исэн уусууд юм байна гэсэн дүгнэлтэнд хүрсэн. А гуравт одоо яг боловсрал авч гин нөө одоо бид нар яг төгс яг энэ тал дээр бүх юмыг мэдтгүү гэхээр яг үнийг хэлэхэд бид гурав югач мэддэггүй байлээ тэ одоо яг хин шиг л очроо шиг л байгаа байхгүй тэ а одоо яг очроо мэдхгүй байгаа учраас яг байрлалыг боловсрал гэж хэлэх юм уу гэж асуултанд одоо бас яг тэгж асууж байгаа байхгүй эс чи яг үндэ ингээ бас ингээ судлаад ингээд ирэхээс яах аргагүй бид нар энэ тал дээр анханасаа боловсрал сайн аваагүй юм чинь анхнаасаа боловсрал сайн аваагүй бид харин одоо 30 гарсан өнөө маш сайн боловсрал энэ тал дээр авах хэрэгтэй юм лээ. Яг тэр нь юу гэхээр насандаа тааруулж байна. Одоо 30 гарахаар ирчүүд бидний секси харилцаач гэдэг юм уу, энэ сексийн чадамж ч гэдэг юм уу, скулийн секси одоо энэ байдал ямар төвшөнд очих юм? 20-той байх үе их шиг юм уу? А 40-той болохоор ямар төвшөнд очих юм? А тэр үед хүүхэдтэй болох юм бол ямар хүүхэд биднээс гарах юм? Энэ талын мэдлэг боловсрлыг бид нар маш сайн судалж
одоо бүр амар судлахын цааш зүгээр мэдэж авах хэрэгтэй байна. Их нэртэйгээ ярилцах хэрэгтэй байлаа. Энэ тал дээр өөр одоо гадны судалгааны байгууллагуудын эмээг үзэх хэрэгтэй байлаа. А хэрвээ 40 гарчаа дахиад хүүхдтэй боломж гэдэг юм уу? Өшөө ингээд одоо нөө бэлгийн сулрал гэж яриад байгаа шүү дээ, тийм. Энэ юу нь яг хэдэн наснаас яаж эхэлдэй, ямар хоол унд идэхээр эхэлдгийг, яад гэдэг энэ бүхтийг ингээд бид нар бас мэдчихэж, энэ тал дээр бид нар бас боловсрлоо жоохон зузаатах хэрэгтэй юм билэ. Тэгээ нөө анх нөгөө мэдээл мэдэхгүй шгээл яваад бас байгаад гэж болохгүй юм билэ. А тэгээд энэ алкохол энэ бэлгийн одоо энэ хөгжилд яаж нөлөөлдөй ч гэх одоо хамгийн наатлын цэцгийн жишээ гих мэтчлээ. Тэгэхээр энэ талын юмнуудыг бид нар маш сайн судлах хэрэгтэй байлаа. Тэгээд төвшөгийн нөгөө нэг түрүү нэг ярьсан шүү дээ. Яг энэ талын одоо өсвөр насны хүүхдүүдтэй мэдээллийг хамгийн түрүүд найс нөхдөөсөө биш, энэ аав ээжээс айгүй зөв мэдээллийг авчих юм бол цаашаагаа айгүй зөв явдаг. Тэрнээсээ ч найс нөхдөөсөө ингээд буруу ташаа мэдээлэл авахараа л нөгөө нэг сонирхол, нөгөө нэг юу юм уу н арай өөр чиглэл рүү болоод явах магадлал маш өндөр үлдэн бэл. Тэрийг судалгаагаар харсан. За миний хувьд нэг юм байна да. Тэгээд энэ дээр бид нар бас зүгээр орхигдуулж болохгүй сэдвүүдийн нэг юм бэл. Аа, наа чи бас л гид боцож айчлаж хөксүүлдэг юм биш үү юм. Тийш тий. Ямар аймар юм байна. Тий. Тэгээд өөрийгөө хорилтой юм шиг төсөөлөд байсан боцож хөксрөөд байна шүү дээ. Тий. Тэгэхээр энэ тал дээр аягүй сайн бодхол хэрэгтэй юм бэл. Тэгэд энэ сэдвийг ирчүүл бид нэр хайж болохгүй. Энийг хаяч гэсэн одоо тэр сумаа манай 80-аад оны энэ бид нар болвол энэ дээр нөө маш хаалттай, маш ичиж иннээс одоо бүр зурагтаар өмсөлдөж байгаа үнийг харахаас өртөл ичиж өссөн уусууч энэ тал дээр бодхоос өртөл одоо ингээд бодоод хүмүүстээ нин нугуу ярих ч юм уу энэ талаар сонир сэтгүүлээс мэдээлэл авъя, сайтнаас мэдээлэл авъя гэхээр бас тэрний ичих юм нь өртөл ингээд гарч ирээд байгаа юм шиг нөгөө нэг багын нөгөө юм. Би ото кино үзээд үнсэлтээр нь буруу хараад байна. Яаж хэцүү юм дуулгадаг хөөхтэй. За за энийг л уриалж а тойртоос энийг сонсож байгаас ирчүүд мэр хайштай төсөл подкаст ирчүүдэд зориулсан юм чи. Тэгэхээр цаашаага энийг одоо дийлийнх нь эмгтээчүүд сонсож байгаа юм чи бас нөхөртөөгөө энэ талаар бас нэг ярилцаар яг энэ гурван сэдвийн хүрээнд а тэгээ өөрсдийнхөө мэдээлэл нөхөртөө одоо тулах нь хайшин тий. А яг үндэ бол 90 оныхоо 95 оныхоо одоо бидрээс дээш тэр нөгөө залуучууд бол хүссэн үсээгүй энэ мэдээлэл амар чөлөөтэй маш амьдралд энгийн болчих учраас эдгэр чи энэ дээр өөрсдийнхөө боловсролыг аптит хийгээл яваа тий. А бид нар энийг нөгөө анханасаа хаагдмал анханасаа ийм одоо нөгөө нэг ичдэг юм байсан учраас энэ тал дээр нас ахих тусмаа энэ талынхаа боловсрол мэдээлэл дээр аптит хийж чадахгүй өөрийгөө боловсруулах чадахгүй, өөр дээрээ хийж чадахгүй, өөр дээрээ арга хэмжээ авч чадахгүй. Яг ингээл хаагдмал болоод дуусах юм билээ. Энийг мэдэж авсан. Тий. Аа. За ийм байна да. За. Төвшөө ингээ байж байж байгаа нэг гинц гэдэггүй юм бол гинц гэдэг амар амар сэтгүү гаргаж ирсэн. Гэхдээ би харин өнгөрсөн 7 хоногийн судалгаа хийж яг энэ сэдвийг би ерөөсөө ярьж байгаа юм биш. Тэгээ бас өөрөө тойртой ярий гэж бас нэг жоохон уншаад нөгөө юм юм харсан чинь харин яг тийм юм байна. Яг насныхандаа зориулсан судалгааг харсан чинь тийм л юм байна гэдэг юм. Тэгээ энийг бид нар ярьж хэлэх л зүв юм байна гэж ойлгосон шүү дээ. Зүв биз дээ тий? Анхааруулж хэлсэн. Гэтэ одоо ингээл нөгөө бэлгийн сулрал молрал гэж сайд төвшөө хэлсэн чинь нээрээ одоо барай хитэн настай дэх хүн одоо бэлгийн сулралд ороод секси чадахгүй болдгийн болмол гэж би гинт бодлоо. Бас гинт айлаа. Бид нар тодорхой нас байхгүй байгаа үсттэй. Мэдэхгүй байгаа үсттэй. Тий. Тий. Тэгээ нэр одоо ирчүүдэд юу идэж уух юм бол тэр бэлгийн сулрал нэгт болдгийн одоо хоол ундандаа анхаарах юм уу, спортондаа анхаарах юм уу, одоо яах юм тиймээ тэр чи нэр ингэ бодоодсэн мөнхийн 20 настай байх юм шиг бодоод яваад исэн байх шүү дээ. Сая төвшөө хэлэхэд л нэрээ бодлоо шүү дээ. Би одоо гуглдэж үзье. Тэгэхгүй. Чи ирчүүд ер нь хитэн настадаа ингэж бэлгийн сулралтай болоо. Сексийн юу нь одоо буу чадамж нь буурдгийн, чадамж нь буурдгийн тийм ээ. Тэгээд тэгхүүн тулд одоо яах яах хэвстэй буугийн цус уух хэвстэй юм уу? За тэгээд энийгээ дорд ороо сайхан судлаа. Тий, тэгээд хамгийн бас одоо нөө за сулрал бол мэдээж жохол хамгийн чухал юм нь юу вэ гэхээр
Одоо бид чи ингээд дээшээ ингээд нас ахих тусам хүүхэдтэй болох нь зөв юм уу? 40-той хүүхэдтэй бол, 50-той хүүхэдтэй болоход хүүхэд яаж төрөх юм? Энийг бас аягуулсаа судлаар магадгүй хүүхэд гэж болно шүү дээ тэр үед тийм үстэ. Тэг шүү дээ. Тийм. Тийм бай, тийм бай. Ач бас өргөн сэдв юм аа. Тийм өргөн өргөн. Нэг яриа зогсох биш юм байлээ. Тийм бай. За тоёр ээлж боллоо гэж. За төшөө тавь да. Чи яагаад энэ үгүй жоохон цочоод байна уу? Ари жоохон сэтгэлээр унчих уу яач вэ? Гүй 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 зүгээр л. Жоохон тилтэнд орцсон уу? Аюу жоохон тилтнараа. Одоо л улаан арилахгүй шээ. За би юу хчих вэ? За нэг төвшөө нүүдтэй одоо. А би нүүд та би хүүхдийн талаар л нэг юм асуумаар санагдаад энэ нөгөө нэг одоо хүмүүс одоо надад л тэгж ажиглагдаад байна л да. Энэ эсвэл нөгөө нэг цахим махим хүүхдтэн болоод бид нар өдрөд тутамд өөр хүмүүсийн ямыг харж байгаа болохоор тэгж мэдэгдээд ийн үү? Эсвэл сүүлийн үеийн залуучууд ийм болсноо? Одоо нөгөө нэг хүүхдийг багаас нь ингээд хитрхи их юмар оролдуулад байгаа ч юм уу ингээд нөгөө эцэгхийн зүгээс хүүхдийг хөгжиж хөгжүүлэх гэдэг юм уу чирэнд нь маш их анхаарч хитрхи их ачаал өгөөд байна уу да гэж би бодож байна. Одоо жишээ нь юу гэдгийг хөгжимчм бол бүх юмыг чаддаг байх хэвээр ягаад гэвэл нөгөө бидний үеийн чин чаддаг юм ховортой. Тийм болохоор одоо баг тэрний шийдэл нь хүүхдүүд дээр ирж байгаа ч юм шиг тий. Чи энийг төгс чаддаг байх хэрэгтэй. Тэгээ байж итэл чи нэг 3 настай хүүхэд бүх улсын тугийг чэжээрэ нэрлэлжин ч гэдэг юм уу нэг гадаад нэг тийм бичлэг яваал ирэм гутал. Оо өдөр шөнөгүй хүүхдээ нөгөө баахан талбай үзүүлэл чи энийг нэрлэх хэрэгтэй. 3 настай хүүхэд 4 хилээр ярьж юм гутал. 4 хилээр ярьдаг болох гол маш их ачаал өгөөл тий. Хүүхдийг хөгжүүлэх бол зөв. Эмцээ би санал нэг байдаг. А гэхдээ ийм хитрхи өндөр ачааллыг өгч нөгөө нэг өгдөг нь зөв үү буруу юу гэдэг талаар л асуух гээд байна. Надад энэ нөгөө надад зүгээр л энэ үйл явц бол хитрхи их ачаал өгж байгаа юм шиг санагддаг байхгүй юу хүүхдэд. Яа нөгөө бид нар өөрсдөө юу ч өөрсдийн нөгөө нэг цаг үед л дуусах ёстой гэж би боддог байхгүй юу. Бидрийн тэр нэг завсрын үе бид нар золиосны гэж яриад байдаг яг хөө зүгээр нэг бодлын тийм байж болно. Нөгөө бодлын бид нар өөрсдөө муу байсан байж бас болох байхгүй юу? Бид нар тийм боломжийг өөрснөө гаргаж ир чадаагүй, харж чадаагүй ч юм уу байсан байж болно. Одоо цаг үеийн өөр очиод ахад бид нар чадаагүй юмаа заавал хүүхдүүдэрээ чадуулах гад тийм ээ. Чи одоо ингэж чи одоо энийг сур. Чи одоо тэгж одооны курс яв. Би хамгаалах хэрэгтэй тийм үстэй. Бис өөрөө тэгж өөр дээр алдчихсан юу байна л та надад тохиолдлын хүүдэрээ. Тийм сонирхгүй байх нэг хүн болоос би хамгаалдаг байх ёстой гэж аваачаа такундог юм давчих өгөөл. Тэгэл тэр 3 сар очиж тэндээ тоглоод тэр сүүл рүү болж байгаа байхгүй яаж үг дургуй юм чи яах юм. Тийм тэрнээс ахуулаа. Тэгэл нэг юм уу ийм лимшиг юм үлээж мүлээдэг юм уу мөнд оруулж моруулаад ч юм уу ингээл юм болгоно руу явуулаад энэ одоо би зүгээр тэгж бодож байгаа. Энэ нүрэг хүүхдэд их дарамт болд юм шиг байгаа да. Эцэгчүүд энэ тал дээр юу яаж хандах вэ? Та хоёрын бодол юу вэ? Заавал тэрэн дээр үү? Би ихэр өөрийнхөө бодлыг хэлчихье. Би бол өөрийнхөө цаг үеийг тэнд нь үлдэмээр санагддаг байхгүй юу? Би тэнд сурч чадаагүй. А хэрвээ сурахыг хүсэх юм бол надад одоо ч гэсэн боломж байна. Чи төгөл дөрөөр сурч чадаагүй. Одоо төгөл дөрөөр тоглож байгаа хүн гой харагдах юм бол чи өөрөө төгөл дөрөөр сур. Тэгэл болоо. Чи ч нөгөө нэг нас нь одоо чи аав тэр хүүхдэн гэсэн чи өөрчлөн л юм баггүй дээ тэр чи чадаагүй чиний л асуудал баггүй дээ чи өөрөө л тэр их сур тийм үү сте яагаад болохгүй юм өнөөдөр 80 настай өвгөн фитнесээр хичээлэл амар би яах юм явж л байна штэ 60 настай ч гэлүү тэгээд тэр ярилцсан сонссон чи насаараа тээврийн жолооч ийдсэн өөрийнхөө сонирхол нь тэр байсан хүүхдүүдээ тэнцэх юм бол тийм цаг зав байгаагүй Тэгээд тэтгүртээ суугаад цаг завтай болонгууд эмгэнэнд явуул. Эмгэнэн гэж ярихад мухалтай ихнэр нь. За, миний хань одоо дуртай юм хийдэг гэх. Тэнгууд тэр чинь хүн дуртай болохоор нас нь хамаагүй байдаг байхгүй юу? Тэр хүн чинь тэр ах чинь ингээл амар бие хаата болсон. Тэмцээ мэмцээнд орсон. Тэрний орон тэр хүн чинь тэврийн жолооч хийж явахдаа
би явж чадахгүй, би амжихгүй юм байна, би одоо уусаа хөвшөрлөө гэж хүүхэд болгоноо цагнаал гэртээ байгаа төмөр авчир тавьчаал тийм штэ. Тэд хоног гэртээ байхдаа бүгдийн цагнаал зодхын зодоол одоо тэрийг үүрэг, одоо энийг үүрэг, ингэж сууна, тэгж сууна гэж ингээд дарамцаад үлдчихв үстэ. Хэцүү хэцүү. Би чадаагүй, чи над шиг байхснаа. Нэг ийм үг байна. Энэ хоёр талтай гэж санагдаад байгаа. Аавынхаа чадаагүй хүүн гүцэх хэвчтэй гэдэг бол YouTube-ийн нэг тийм их үг өгдөг штэ. Тийм. Нэг талаар зөв, нөгөө талаар над бас буруу санагддаг байхгүй. Яга заавал тэгэх хэвчтэй биш тийм үстэ. Аа. Гэхдээ яг одоо би ингэж ярьж байгаа гэсэн надад ч гэсэн яг нөгөө нэг миний суур хүмүүжлээс ч юм уу нэг тийм хандлага байгаад байгаа байхгүй. Хүүтэйгээ харьцаж байгаа тал дээрээ ч юм уу. Аа. Тэгээ тэрийг би өөрөө ингээл яг та хүн чинь тэгэл их сони юм байна штэ. Зүгээр ингээл тэр буруу гэд мэдээд ч юм уу бодоод байгаа юм уу яг ингээ нөө тухайн акшнд бас нэг хүн чинь өөр юм үйлдэл гарах үе байна штэ бас энэ дөө. Хоёр энэ тал дээр бодооч нэ яри санаа оног хэлээш хүүхдийг юу нэг яад юм яамаар юм итгэ одоо би ингээл нэг амар олон юм сурахээр амар дардалж байгаа юм хэрэг одоо тоххой. Тэгээ бид дээд зүгээр л би зүгээр л орох гэж илүү хол орох хүүхэд хийхгүй юм жив тэгэл болоо тийм сте. Хүн өөрөө сонирхолтой дуртай. Жишээ нь би хүүгээ 6 настай байхад нь анаас чинь нэг хүн үнгүүд өгөө хөрөнд нэг хачи юм авчирчаал тийм сте. Тэр нь олигтой шүү дгүй ш заа. Надад сур тэгэл. Тэгэл би одоо чи дуурал сур ш та дуурал сур тэгэл нөгөөхөө би өөрөө үүрээс тоглоомын талбай гарчаал нөгөөхөө чи загнаал юу сураагүй байхгүй юу. Тэгэл тэгснэ би дараа нөгөө нэг хямдхан хуучин юм зардаг сайтнаас бүр юм BMX шиг юм гэхдээ хуучаа гэрнээ тэрийг авчраад би чи өөрөө янцлаа ингээд суудл муудлын гой олгож молгоод тэгээд нөгөөдгөрөө дарамтлч энэ байна. Тонсголохоор яв одоо ямар 3 дугуйт шнө 2 дугуйт ба штэ. Аха. Тэрийг авчир. За одоо эндээс энэ хүртэл яваатах гал. Яаж явах юм бэ? Хүн ганд 2 дугуйтай энэ тийм штэ. Тийм штэ. Тэгэл өөрөө турж баахан гүн тэгж байгаа нөх хөлс баасан гоожоод ядар чинь тэгэхээр хайч хаяа сурч ингэ. Одоо чи яв. Тэгжээж сурна. Тэгэл нөгөө дургуу өгч би ингээд унаад байж таа. Унжаа сурдгий. Тэгэл одоо чи барыг ахаад унаадах гэл. Сэрэл тэгж байгаа л тэгээ би сүүлд нь өөр ойлгож байгаа байхгүй юу. Ингээд болохгүй юм байна. Болио гэж. Тэгээ болоод дугуугаа хайчих байгаа байхгүй юу. Хүүхэд дурсахгүй бид дурсахгүй тэгээ орох юм. Тэгэл нэг өдөр гадаа гарсан чи аа дугуугаа авч гараа гээд нөгөө чинь ааха яасан гэдэг чи би дугуун амар байна гээд тэгээ би дугуй гомдохгүй дээ би чамааг уна гэж тийм үстэй хоёр ч дугуй авчирсан энэ төр гал тэр нөгөө төч дугуй биш шүү дээ яг үндэ бол тэгэл ааха чамтхан амтханаас нь авч хоёр дугуй авчирсан тэгэл чи тэгэл унаагүй байж ч одоо болохоор нэг инглээ минглээ гэж бич гомдгийн байгаас тээ ааха Тэрсэн чинь зүгөө би нэр унмаар байна гэл. Тэнгуут нөгөө мөн хуучин дугуйгаа аваад гараад нэг кэн тойрол унчж байгаа хүүхэд. Сонирхож байгаа учраас. Тэгэд би өөрө нүдэрээ харсан шүү дээ. Ааха. Гараад нэг уналтаар хүүхэд унчж байгаа хгүй. Тэгэд би ойлгодоо. Тэгээд дараа нь би дэлгүрт явжгаад ройл гүйдэг шүү дээ. Тэгэл би тэнгуут дараа чих гэрн баг багаар яриа л гэсэн бохгүй. Одоо ингээд ройл хүмүүс ройл гүнж байгаа хүмүүсийг харууллаа. Энэ зүүн шүү дээ гэл. Энэгээр ингээл арагшихаа ингэж явж онхоор аяар зүүн байдаг маяг гэл. Тэгэлс тэр үедээ тоохгүй байж байгаа л нэг удаа төгсөн хөхгүй би нэг ролик авуулж бас л авчмаар байна гэсэн юм ярихгүй. Аха. Тэгэл тэнгуут нь дон гэл ороод толгой руу орчвол дараа нэг нартаа хүнсээ цоглуулсан явдсан чи тэгдэл дэлгүр ролик тарчсан байхгүй. Аха. Тэгэл тэнгуут нь авал бигтэй очиж байхгүй. Нэр ролик авсан шүү дээ гэд ингээд юм хамгаалттайгаа зүгэж дээ шүү дээ нэг юм. Аха. Тэгэл гэсэн чин тэр нэг гадаа гарахсаа гарын ойлаа оройлкооны гэл. Тэгэл гараад өөрөө унаа суртсан шүү. Хм. Тийм л гоо. Одоо манад нэг скейтборд байна. Энэ хаанаас ч олсон гэсэн энэ гудамж нэг тавьсан байсан гэсэн энэ нөгөө манай орчин хүмүүс нь хаягч байгаа хэрэггүй мэд тавьчихсан байхгүй. Аа. Тэндээс манай хүү өөрөө орлоод ирсэн. Одоо энэ жил болж байна. Манай үүд нь энэ кордос байс байгаа гутлаа ажилтал. Аа. Тэгэл би асууд Энийга нэг унах юм уу яах юм бэ? Унаа л гэдэг. Аха. Тэгэл одоо дугуйсаа унах, ройл гэсэн унах. Одоо бид л хүлэгдэж байгаа байхгүй. Нэг өдөр гарч энэ скейтбордыг унах байх. Тэг би ч өөрөө нөгөө дагаад цуг ройл малк аваад хаяа унах гэмтэй орч. Дугуй муу гаргаад. Тэг одоо нэг скейтборд унахт нэг ройлко цугундаа гэл би нэг хүлээсэн маягтай байж энэ одоо улаан орхоо цаачаа энд нөгөө скейтбордны талбаанд үүдэг штэ.
Тэгээд нэг өдөр яах вэ хтаа ойлын нэг аалтыг үтчихүү яах вэ гэдэг. За нэг юм одоо юу гэдгийг амьдралаас авсан туршлага гэдэг юм уу олж мэдсэн юм гэдэг юм уу нэг юм хүү зүйл байна. Тоо хоёрын тал дээр нэг хэлээж хүүхдийг одоо яад тийм одоо чөлөө цаг хүмүүжил эсвэл бол одоо ямар нэгэн шин дадал туршилт яаж нөлөөлөх хэрэгтэй юм. Заавал ингээд нэг юм өөрснийхөө хүслээр сонгочоод тийш авч чийгээд ах тий. Маш хүнд тийм нөгөө нэг завгүй юм програм өгөөд ах хэрэгтэй юу? Эсвэл хүүхдийг зүгээр байгаагаар нь байлгаад ах хэрэгтэй юу? Ямар вэ? За яг энэ төрнийх очроо хэлэх юм уу би хэлэх юм уу? За чи эхлчихээч. За. За миний хувьд бол төвшөөтөө нэгдүгээр та санал нэгж байгаагаа хэлий. А тэгээд хоёрдугаар гэх юм бол завгүй байх юм бас зөв завгүй байх юм бол үр дүн нэг зөв гардаг гэдгийг би өөрийнхөө биеийн жишээгээр бас хэлж болчихно. Одоо зөв завгүй байх нь гэдэг маань тэр хүүхдийг яг сонирхсон юмар нь завгүй байлгах. Манай ээж бол намайг яг тэгжэл одоо яг өсгсөн зөв завгүй байлгасан. А тэгэхээр би яг өөрийнхөө сонирхдог хүрээнийхэн хүүхдүүдтэйгээ найзалсан. А тэгээд өөрийнхөө ирээдүйн бүх зорилго нь бүр хар багасаа тодорхой болсон. Та би өглөө хичээлдээ явна. А өдөр тарна, өдөр тараад дуусгаараа хүүхдээ ордон руу явна. А хоёр дугууланд ээлжид сурдаг байсан. За тэгээд дугуулангад тараад найз нөхдөөгөө дугуулангийнхаа найз нөхдөөгөө ингэж байгаад тэгээд гэртээ хараад маргааш өглөө яг энэ зарчмаар ингээд хагсаа бүтсэн болохоор дугуулан дээр нэмэлт автлах мавтлах гэсэн нэрээр тедэртэг ингээд байгаад ингээд яг ингээд бас л гээд тэгээд тэрнийхэн дагуу тэмцээ уралдаан муралдаан ингээд ингээд завгүй тэр зөв завгүй байх нөгөө яг хүсэл сонирхлоор зөв завгүй байх юм бол энэ өөрөө айгүй одоо хүмүүжлийн айгүй зөв арга юм уу та гэжэл би хувьдаа өөрийнхөө биеэр бол харж А тэр нөгөө хүүхдийнхаа яг одоо өөрөө мэдэж сурч чадаагүй багада сурыг мөрөөддөг байж байгаа тэгээ чадаагүй тэгээ тэр болсон юм аа нөгөө хүүхдтэр хүчээр хийлгэнэ гэдэг бол одоо ёстой одоо бол хамгийн том мунхаг юм л да тий тэр бол хамгийн буруу алхам тий А тэгээд бас нэг имийг аягуулсан ойлгож өгөх юм шиг одоо хүүхдтэр бүр баг дээр нь тий за нэгдүгээр чи бол хүсэл мөрөөдлөөрөө өөрийнхөө мэрэгжил болсон бүх амьдралаа ингээд цаашаагаа авч явж байгаа чинь амьдрал гэдэг чинь өөрөө одоо амттайч гэдэг утга учиртай болдгийм гэдэг имийг бүр багаас нь аягүй сайн хүүхдүүдэд яг тэр шилжилтийн наснаас нь эхлээд ойлгуулж өгөх хэрэгтэй юм шиг санагдсан. Аа тэрнээс биш одоо ингээд зарим ингээд хүүхдүүдийг ингээд хараад ингээд байж хахад одоо мэрэгжлийн сонгох дээр хүртэл ингээд ямар мэрэгжил зах зээл дээр илүү их байна. Хүсэл мөрөөдөл хоёрт болцсон. Ямар мэрэгжил ирэлт ихтэй байна ч гэж явах шиг тэгтэл эхлээд хамгийн дөрөнд хүсэл мөрөөдлөө тавьж яаж тэр чинь насаараа хийх юм байна шүү дээ тийм үү сте тий а ер нь бол өөрийгөө олох ч юм уу тиймэрхүү юмд айгүй нэг бүр багасаа өөрийнхөө юмыг чөлөөтэй хилчдэг өөрийнхөө хүсэл мөрөөдлөө шууд хилээд шууд тэрнийхэн төлөө тэмц чаддаг тэр чадамжийг л аав ээж нь багад нь суулгаж өгөх болохоос биш а өөрийнхөө багадаа хийж чадаагүй юмаа хүүхдэрээ хийдгэж тэнчэнээсээ кайп авч суухыг бол хэлэхгүй юм шиг байна. Аав ээжийг хүүхдэд хүмүүжлэх арга нь. Надад л тэгж санагдчихэ. За энэ төр тэгээд та хоёр маань бас сонсож байгаа усуд маань өөрсдийнхөө үзэл бодлыг хэлнэ үү тест. За болсон гэж. Миний микрофон алттай байна. Нэг нэг. Одоо дуугарч байна. За. Миний хувьд их юм бол би ч их нэртэйгээ байнга ярьдаг л да. Хүүгээ юунд явуулах вэ? Яах вэ? Их хүүгээлэл усан бассейнд явуулна. Тэгээ нөгөө жижүүцүү жуудаа өдөрт явуулъя гэхээр арай баг байна гэж авдгүй юм л да. Тэгээ дээрэс нь яг одоогийн байдлаар бол миний анхаарал тавьж байгаа байдал бол их сул. Тэгээ би их нэртэйч хилдэг юм. Монголд очижогоо би угаасаа хүүгээ зөөнөө, сургуулаас нь аавны хөргөлж өгнө. Тэгээд бэлтгэл мэлтгэлтэн ингэж хөрүүлж өгнө гэж их ярьдаг л да. Тэгээ яг хөө би хүүгийнхаа сонирхлыг олох гэж би өөрөө их боддог. Одоо юунд дуртай байна гэхийг би олох гэж хичээдэг л дээ.
Гэхдээ эхний ээлжинд болонгууд би яг тулгадаг байсан. Яа тэгэхээр өөрөө хийж чадаагүй зүйлээ бас хүүгээ сонирхох юм болов уу гэж бодоод их тулгадаг байсан л да. Тэгсэж юу ч сонирхохгүй юм байлээ. Гэхдээ бас яг нас нь босон ч юм уу гүүч юм уу бас мэдгүй л дээ. Би тэгтээ бас одоо юу гэх юм нэг өөрөө нэг жоохон оролддог юм аа бас хүүтэйгээ цуг хийх юм бол илүү одоо зааж өгч юм уу те. Одоо сайн чадахгүй л дээ би. Тэгтээ бас илүү дөхөн байх юм болов уу гэж би бодоод байна. Тэг би ихнэртэйг ингэж ярьдаг байхгүй юу? Хэрвээ миний хүү сургуульд ороод муу сурах юм бол би ойлгоноо. Тийм би зодохгүй, би загнахгүй те. Яагаад тэгэхээр би өөрөө их муу сурдаг хүүхэд байсан. Яг уу ээж ав тэгэл бас л адилхан тэгэл намайг чи загнаал зодоол хичээлийг хийгээл нөгөө эцэгхийн хурал болохоор ерөөсө очихгүй угаасаа чих уласхна гээл ерөөсө яг тийм л үдсэн баггүй. Тэгэл ээж ав ерч угаасаа нөгөө 90 он гараад ерөөсө нэг бизнес 8 гээл хөөгөө явцсан учраас хүүхдүүдээ ерөнхийдөө сайн сургуульд өгье. Одоо манай гуруулаа сайн сургуульд сурсан. Гуруулаа л гадаадд боловсрал эзэмсэн. Гэхдээ бас яг ээж аавын нэг талын зүв боловч нөгөө тал нь яг хүсэл сонирхлын нэрээс олж өгөөгүй. Яг өөрсдийнхөө үзэл бодлыг тулгаал. За чи энэ сургууль сур. Энийг төгссөн дараа чи тэр улс руу яв. Ийм мэдрэгчлэр сур гэл. Тэгэл яг л гуруулаа яг тэрүүгээр нь ингээд сураа боловсрсан. Муу юм бол байхгүй. Бүгдээрээ сайн сайхан явж байгаа. Тэгээ би ингэж боддог байхгүй юу? Хүүхэд бүхэн өөрийн гэсэн өвөгдөлтэй. Хүүхэд ч хүн болго өөрийн гэсэн өвөгдөлтэй тийм ээ. Тэр өвөгдлийг одоо хамгийн дээд хэмжээнд нь авчиж очих хэрэгтэй болов гэж бодоод байгаа байхгүй юу? Тэгэхгүй би одоо манай Ивэлтод гэдэг хүүхэд биел гэж болж чадахгүй. Ягаад тэр би Ивэлтодын өвөгдлийг би өөрөө хараад байгаа байхгүй тийм ээ. Миний хүүхэд цээж муутай тийм юм цээжлэхтэй муу. Ягаад тэгэхээр аав нь өөрөө цээж муутай байхгүй юм цээжлэхтэй муу. Одоо ингээд фейсбүүкээр яваад байсаа төвшөө гэлдгээр ингээд туг үзүүлээ л тийм энэ ус тэр ус тэр ус гэл мундаг байна л тийм. Гэхдээ би хүүгээ тэгж шахаад байх шаардлага байхгүй гэдэг. Ягаад тэгэхээр миний хүүгийн өвөгдөл тийм биш. Тийм хүүхэд болгоо айдлах юм байгаа алдгүй шүү дээ. Айдлах биш шүү дээ угаасаа хүн бол айдлах юм биш шүү. Тэ? Тэгэхгүй ингээд одоо юу гэдгийг эцэг эхчүүд ингээ харахаар очи одоо Билл Гейтс шиг бол Стив Джобс шиг бол тэ одоо эсвэл мундаг хүн бол гэж ингээл тэр ингээ шахаад байдаг шахаад байдаг өөрөө тэр хүнхдийнхөө өвөгдлийг мэдрэхгүй байж чи тийм бол гэд багш хандлага одоо байхгүй ч гэдэг угаасаа тэ тэгэхээр ихний ээлжинд ер нь бол хүнхдийнхээ юунд сонирхолтой вэ гэхээсээ илүүтэйгээр хүнхдийнхөө өвөгдлийг сайн мэдрэх хэрэгтэй юм шиг байна. Одоо юу гэдэг нь цаанаас нэг ид эсвэл байгаад шүү дээ. Одоо бидний бие чинь одоо ид эсээс л бүрдэж байгаа шүү дээ. Тэр ид эс нь юу хүсэж ийн, юуг илүү хийж чаддгийм байх, зураг зурах ч юм уу, дуу дуулах ч юм уу, тэр төрлийн барил хөгжүүлчихэд болж байгаа байхгүй. А тэгээ хичнээн одоо юу гэдэг нь мундаг дуулаад тэр хүүхэд чинь за дуучин болж болно. Дуугаараа мөнгө олж болно тийм ээ. А уггүй маа гэхэд өөр мэрэгчтэй болсон ч гэсэн тэр хүүхдийн сонирхол нь юу вэ гэхээр дуу дуулах л байгаа хөөхгүй тэрийг эцэг эхчүүд дэмжээл өх хэрэгтэй. Амжилт гаргана уу, гарахгүй байна уу хамаа алах тийм ээ. Тэр хүүхэд юу дуртай байна тэрийг л дэмжиж өх хэрэгтэй. Одоо ингээд Ивэлтод гэдэг хүүхэд Монголд очоод 9 сард 1-р ангид орно. Ороод тэр хүүхдийг харна. За аль хичээлдээ сайн? Бүх хичээлдээ сайн баг алдгүй шүү дээ. Өнөөдөр ингээд бидний сурсан энэ одоо юу гэдгийг 10 жил сурсан энэ олон хичээл яг амьдралд хэрэг болж байгаа мөгүй л амьдтгүй. Надад л физик болвол нэг хэрэг болж байгаа мөгүй, хийм хэрэг болж байгаа мөгүй. Яг нь хэдэн эмний нэр мэдхийн нэг хідэн таталцлын хүч инэ тэрээ ингээл нэг дэлхий нараа тавьдаг нэг тиймэрхүү юм мэдж байгаа болохоос ш. Яг ингээд амьдралд бол хэрэг болсон юм байхгүй байхгүй. Гэхдээ би юуг сайн яах вэ гэхээр би математиктээ яаж ч юм хүүгээс оо ярилцдаг юм уу гойдх юм уу те миний хүү энэ тоо гэдэг зүйлийг чи нэг сураадхаа те тоо бол амьдралд бол бүр 100% хэрэг болдго юм байна гэдгийг би одоо бүр ингээд одоо ингээд ойлгоод байгаа хгүй те баг багтай хүүхэд илэрхийллийн хариу гаргаж чадсан тохиолдолд том болоод тэр хүүхэд ямарваа нэгэн одоо нэг тийм хэцүү зүйлийн араас заавал гарч чаддаг юм байна илэрхийллийн хариу гаргаж чаддгүй хүүхэд том болоод амьдрал дээр тийм асуудлын ард нь гарч чаддгүй юм байна гэдгийг яг ойлгож байгаа хөөе. Тэгэхээр миний хүү ерөөсө тоондоо сайн байж байгаа. Тэ мэ за бус нь бол хамаалаг ший зүгээр ингээд
өөрийнхөө одоо ингээд хий бусад жил монгол хэл дээр муу байна уу, физик дээр муу байна уу, тэр надаа ерөөсөө байдлаа авахгүй. Хоёулаа тоогоо сайн давтыг гэж би яг гоё гэж би боддог л доо. Одоо яг тоо бодох гэж ээж нүцнэ бас дэлгийн болно шүү дээ. Бас далаан болно шүү дээ. Тэр чинь хуруу уруугаа бодоод ингээд хин тэгээд гэтээ бас яг вэ гайгүй. Тэг хүүхдийнхээ өвөгдлийг хамгийн гол нь харах хэрэгтэй юм шүү. Одоо ингээд бас нэг хүмүүс тэгдэл шүү дээ. Одоо манай Монгол залуучууд үртэлтэй. Аа би одоо ингээд сургуулаа хаяад одоо энэ том том алдартнууч бүх сургуулаа хайсан байт юм байлээ. Тэ? Гараашнаас эхэлсэн юм байлээ. Нөө тэд чинь өвөгдөлтэй хүмүүс аахгүй юу? Тэд төрсэн хүмүүс. Тэг тэрнээс зүгээр нэг сургуулаа хаяа тэмдэгтэж яваа гараашнаас эхлэегүй байхгүй. Бүхэл бүтэн Стэнфорд, Харвард гэдэг сургуулийг голж гарсан хүмүүс шүү дээ. Тэмдэгс сургуулаас өгдөж гарсан хүмүүс биш. Мэддэг юм заагаад тэдэр чинь тийм бүр тусгай хүмүүс байгаа байхгүй. Аа. Тийм. Тэгжэл тэдэр чинь сургуулаа хайчиж энэ амжилтанд хүрч байгаа шүү. Очроо мэд хичээгээд, төм хичээгээд, сайн хичээгээд өглөө болгон 4 цагт босоо тоо бозоо би хизээж биелгээс болохгүй. Яг тэр миний өвөгдөл өөр юм шүү. Аа. Тэгтээ би өөрийнхөө өгсөн өвөгдөлтөө би хамгийн дээд нь байх хэрэгтэй чинь. За за. Төвшөө өөрийнхөө өвөгдөл бодлыг хэлсэн шүү дээ. Тий асуусан юм. Хэлсэн. За за, окей. За, очроогийнхоо юу сонсъё. За, би сая захирлыг орж өрхөөс өмнө төвшөө бид нэг ярьжсэн юм л да. Тэг нэрээ ер нь энэ сэдвийг аваад ярьчихвэл би өмнө ч ихсэн бас бодож лээсээ фэйсбүүкээр харж ирсэн. Тэг одоо манайх ч бас муухай нэрлээд байлаа. Царцааны нүүдэл мүүдэлж гэж байна шүү дээ. За. Одоо нөгөө Монголоос бишээ гадаадаас Монгол ирэлтэй татах талаар тэг ярилцдаг юм уу гэж бас би бас бодоод байна. Бас коронавирус талаар ярихгүй гэсэн л дээ. Гэхдээ бас энэ сэдв бас над дээр ч бас хүнд тусаад байгаа байхгүй яг харьж байгаа хүнд өртөл. Тийм. Тэгэхээр энэ гадаадд байгаа монгол иргэдээ монгол руугаа татах талаар та хоёр нь юу гэж бодож байна? Хэрэг намжчил та нар наа гадаадтай байж эсвэл одоо ивэж гэдэг юм уу? Тэрний талаар ер нь та хоёр нь юу гэж бодож байна гэж би асуумаар байна л да. Дээрэс нь одоо юу гэдгийг манай энэ подкастыг бас одоо юу гэдгийг гадаадд байгаа залуучууд тийм ээ бас их сонсдог. Тэгэхээр бас Монголд байгаа ч хүмүүс гадаадд байгаа ч хүмүүс нь бас сэтгэлдээ бас бичээрэй те. Энэ комментийн доор гэж би бичмээр байл. Одоо жишээлбэл энэ подкастыг энэ Америкт бас маш олон хүмүүс сонсож байгаа. Зөндөөч хүмүүсээс шоу мэрж ирсэн. Тэгээ та бүрийн имийг сонсдог шүү, ингэдэг шүү гэж. Тэгээ тэдэг гэсэн бас ялгаагүй айдлах нь надтай айдлах бас хайхыг хүсчил байгаа даа. Тэгэхээр ер нь та хоёр ч гэсэн бас хоёулаа гадаадд амьдарч ирсэн хүмүүс тий? Эх орон руугаа яаж тэмүүлдгийг та хоёр ч гэсэн надаар хэлэлдэггүй хамгийн сайн мэддэг хүмүүс учраас энд нэг хариулт өгөөч гэж би хүсгэсэн. За би эхлэе да тий. За тий. За Монгол байгаагаар эхэлье. За Монгол яг одоо байгаа гадаадд сүүлийн 6-7 жил амьдэрсэн төвшөөгийн зүгээс хэлэхэд бол гадаадд байгаа монголчууд ямар амьдралаар амьдарч ямар амьдралыг хүсэж гадаад руу явдаг вэ гэдгийг маш сайн мэднэ. Мэдхийн дээр мэднэ. Өөрөөс тэдний нэг байлаа гэж. Амар одоо юу гэдгийг одоо жаргад цэнгэх гэж гадаад руу явдаг улсууд бол монголчууд дунд бол бүр маш цөөхөн байдаг үз байхгүй гэж хэлсэн арай яг хөө бас байдаг нэг нь байдаг бах л да. Гадаад руу явж байгаа зорилго нь өөр те амрах гэж зугаалах гэж дийлэнх хүмүүс нь дийлэнх масс нь Монголд ямар нэгэн байдлаар эдийн засгийн хувьд ч юм уу айд эсвэл сургууль соёлын хувьд ч юм уу эрүүл мэндийн хувьд ч юм уу болохгүй болоод гадны тэр өндөр хөгжилтэй орныг л зорьсон байх. Тэгэхээр бол энэ дийлэнх масс нь бараг 97-8% нь тийм байгаа. Тэр улсууд гадаадд очихоор ямар амьдралаар амьдрдэг вэ гэхээр одоо нөгөө нэг цөөхөн масс нь нөгөө жаргаж цингэж нөгөө нэг амрах гэж явдаг шигэ дийлэнх массыг тэгж амьдрдаг гэж бодоод идэг Монголд байгаа монголчууд нь гадаад руу таанарч ёстой жарах гэж яваа ёстой монголоо голоод яваа үсттэй монголоо тэгээ яваа үсттэй гэж үгүй байхгүй тэр чинь яг үндэ нэг монгол тийшээ явна гэдэг чинь нэг монголын амьдрал сайжирна нэг монголын амьдрал сайжирна гэдэг маань монголын маань амьдрал ахгүй сайжирна л гэсэн үг шүү дээ яг үндэ бол тэрнээс биш гадаад явлаа гэд нэг монгол очроо Америк яваад Америк хүн болохгүй шүү дээ тэр чинь
Очрох амьдрал сайжраад эргээд Монголд ирэхэд Монгол нэг хүн амьдрал сайжрна. Монголын эдийн засаг тэр ирээр өснө. За тэгээд гадаадд одоо яг энэ хэцүү цаг үед хамгийн хэцүү байгаа монголчуудын нэг ямар усуд байгаа вэ гэвэл дөнгөж оцсон усуд маш хүнд байгаа. Хамгийн түрүүнд хэл усаа мэдхгүй ажил төрөл олдохгүй яг ийм цаг үед нь өвчин тусаад тий өвчин гараад одоо бүх ажлууд ингээ хаагдаад инээтрээ ийм болцсон байхад энд байр маарай зараад энд ингээ хамаг юм аяга тэнд гоё амьдралыг зориул оцсон усуудад энэ байдал маш хүнд тусаж байгаа юм билээ. Хоёрдугаарт хэм бол оюутнууд аа юм билээ. Над руу нэг Канадад байдаг оюутнууд битсэн. Баггүй төвш хаа энийг та нэг цаашаа хилээч хилдэг улсуудад нь Канадад одоо нөгөө Аз тэр тусмаа Аз оюутнууд гээд оюутныхан байрнаас нь гаргацсан байна. Одоо сургууль нь чөлөөлж өгнө үү гээд эвтэхээ одоо цааш тухаараа өгцсөн байгаа байхгүй юу. Тэгээд Канад иргэдтэй болохоор сарын одоо тодорхой хэмжээний мөнгө урамшууллыг өгчдөг. Одоо нөгөө хүүхдүүд чи яах вэ гэхээр ажил олдохгүй байр байхгүй. Эргээгээд Монгол руугаа явъя гэхээр одоо ингээд нөгөө хэлн хаагдсан. Одоо тэгээд тэнд ингээд жигхэн гудамжинд гарахаас өөр аргагүй байдалд орж байгаа байхгүй. Тэгэхээр гудамжинд байгаа тэр иргэдтэй зүгээр гадаад та нар наана байжээ. Та нар бидний голоо яваа үсттэй та нар бойл инээтрий гэж тийм бодолтой усуд ах юм бол би бол зүгээр үнэхээр муухай усуд те. Тэр хүн бол нөгөө Монголын нөгөө нэг сайхан ууж тачгаа ууж сайхан сэтгэл хайцсан бэл гэж л асуумаар санагтаад байна. За тэгээ нэг намынх нь одоо нэр мэрийн бол хилээд дэмий мэдчихэж байгаа юм чи тэр улсууд нь одоо одоо нийтийн их ашиг бодож нэг хэсэг массыг золигд гаргасан дээш утгатай юм хэлсэн. Тэр одоо яг улс төрч хүн мөн үү те? Намын дарга мөн үү гэж. Тий, намын дарга би бол ёстой уучлаарай л гэж хэлмээр юм те. Гадаад байгаа харин жигхэн монголчууд чигхэн утгаараа монгол гэсэн үзэрхийг үзэл Монголд хамгийн их санаа зовдөг улсууд байдаг шүү. Ер нь бол би ер нь хаач нөгөө тэнд очиж уулзсан монголчуудтай уулзсан бүгд Монгол маань яаж ийн ийж ийн яаж ийн Улаанбаатар хот яасан бэ гэсэн сэтгэл нь үргэлж зовж идэг. Тэгэхээр хамгийн чухал яг үндэ би зүгээр хатаахан хэлэхэд Монголыг одоо хөгжүүлэгч гэдэг юм уу Монголыг зөв зам руу оруулах дийлэх Монголын масс бол одоо бол гадаадд байгаа энэ масс одоо харин Монголтой ирж Монголоо хөгжүүлэх хэрэгтэй юм шиг надад санагц. Яг үндэ бол би одоо ирээдүйн амар удаагүй байна л та. Гэтэл миний зүгээр ажигласан юм нь юу вэ гэхээр гадаадд байгаа одоо юм үзэж нүд тайлаад үгүй ингэж соёлтой амьдарч болох юм байна. Бид буруу замаар яваад исэн юм байна. Бид хайцаанда ийм соёлыг алдаад байгаа юм байна. Бид энийг энэ ажлыг ийм менежментээр ингэж хийх ёстой юм байна гэдэг нүдээрээ хараа зарим нэг юм тэр ажилд оролцож исэн улсууд одоо ч их орондоо ирж тэр харсан үзсэн сурсан юм а одоо ич хэдийн гаргах цаг нь ирцэн надад санагтаад байгаа учраас би бол нэгдүгээр засгийн газар нь иргэдэд авчирхын бодлогыг бол дэмжиж чинь энэ тал дээр бол би хатуу зогсож чинь хоёрдугаар тэнд байгаа монголчууд маань одоо их орондоо ирэх цаг чинь болсон яг үнэндээ та нарын байгаа тэр газар яг ингээл одоо өвчин зовлон ч юм уу ямар нэгэн гамшиг боллоо гэхэд хамгийн түрүүнд наа чин ажил хөдөлмөрлөж эрхэлж байгаа гадаадынх нь гадуурхагдчихж байгаа гэсэн үг. Үндсэн өөрсдийн иргэдэл бодож байгаа гэсэн. Энийг бүгдээрээ нүдэрээ харлаа шүү дээ сая. Би бол тэгжэл хэлмээр санагдсан. За тавчгаа тодорхой юм л байна да миний хувьд. За. Би түрүү ярьж байхдаа хэлжсэн энэ айгуу сонирм болчиход байгаа хоёр талтай болчиход байгаа байхгүй. Аа нэг талаас нь арах юм бол Монгол одоо энэ яг энэ өвчин дээр л яриад байгаа шүү дээ. Тийм. Нэгэн Франц иргэн ирсэн байсан. Тэрний дараа арб болсон чинь ер нь гадаадаас ирсэн хүмүүс байгаа байхгүй. Аа энэ өнцгөөс нь харахаар гадаадаас ирж байгаа монголчууд нь монголчуудаа монголчууд дургу байгаа байхгүй. Нэг бодлын зүв яа тэгвэл явах цагтаа бүх юм орхиод тэ өөрснөө хөөцөлдөөд мөнгө төгрөгөө зарлагдаад байр маяа зараад тэр чинь тэгтээ хүн заруулаагүй шүү дээ яг үндэ бодвол өөрснөө бүх юм шийдээд миний амьдрал бол гадаадд байна чи гэдэг юм уу миний амьдрал тэнд байна гэд тэр үедээ яваад өгсөн а тэгсэн мөрлөөсөө яг ийм хэцүү тохиолдол болсон чинь за би ингэж чадахгүй юм байна тэ их хормын намайг аваач намайг авраач би нөгөө Монголдо очиж ясаа тавьяач гэдэг юм уу
За энэ үнцгэс нь харах юм бол монголчуудаа татчих авч байгаа нь буруу болж байгаа байхгүй юу? Аа. Тэд нар яагаад гэвэл эх орондоо ирж одоо өвчлөлийн тоог нэмснээрээ хүмүүсийн харж байгаа үнцэг бол эх орон чүш болчихж байгаа байхгүй тэр хүмүүс. Эх орондоо хайргүй. Дуртаадаа явсан. Тэгээд гай зовлон болохоор буцаад эх орон ингээ өрөөд ирсэн гэдэг. Энэ үнцгэс нь харах юм бол буруу гэж хэлмээр юм. А нөгөө талаас харах юм бол төвшөөгийн ярьсан шиг болчихж байгаа байхгүй юу? Хүн буух эзэнтэй буцах хаягтай юм чинь эх орондоо очихгүй хаач очих юм бэ? Тимчтэй. Эх орондоо байхад хамгийн наад захамд бид нэр хамгийн одоо юу гэдгийг наад захам ямар ч хилний бэрхшил байхгүй шүү дээ бид нарт. Бүх зүйлийг ихлээрээ ойлгож байна шүү дээ. Хариу үйлдэл үзүүлж чадчихээн, өөрийгөө тодорхойж илэрхийлж чадчихээн, тийм үү? Аа. Энэс хавлал хүн чинь эх орондоо хүн чинь эх орондоо ирэхгүй яа тийм. Гэж бодохоор тэгэж одоо хүмүүсийн буруутаад байгаа нь буруу болчиход байгаа байхгүй юу? Гэтэл олон шалтгаан байна л та тэгээд одоо надад бол одоо айгүй сонинд болчиход байгаа. Ер нь авдаг нь буруу гэж бодож байгаа. Аа нөгөө талаараа бас зөвч гэж бодож байгаа. Яг миний хувьд бол би нэг өвчнөөс айгаад би бол хармааргүй байна л да. Яагаад гэвэл надад зөрсөн зориг байгаа учраас би тэрэндээ хүрээгүй учраас энэ зэргийн шалтгаанаас ч юм уу би нэг харих надад бол тийм юм аа. Аа хэрвээ би өвчин дусчих юм бол хэрвээ би за одоо муу ярдвал гэх байх л да зүгээр юмыг айж мэдхгүй тийм тохиолдлоо гэхэд магадгүй би гэрлүүгөө л харахыг бодох байх л да. Би эх орон гэхээс илүү ээж рүүгээ очихоос л гэж бодох байх. Өөрийнхөө хувьд тийм ээ ээж маань холгоо учраас би чинь нэг ээж тагаа уулзаад яриад ч юм уу одоо энэ нөгөө өвчин нь үхлийн аюултай ч гэдэг юм уу тийм болохоор би нэг тийм л бодол орж иж магадгүй гэж би сайн бодлоо. Аа. Тийм тохиолдох юм бол а нөгөө талаараа бодох юм бол би заавал тэнд бас нэг өөр үнцг нь тэнд одоо эдийн засгийн хэцүү тий. Аа. Энэ өвчин байхгүй бусад өвчтэй ард ирэхдээ авах чадахгүй байгаа тийм уста би өөрөө дурандаа тий би сургууль сурлаа гэд гарч явчаад өвчин туссан ойно аливаа намаг наанаа өгүүлээтгээч гэд очих нь бас зүв ч юм уу буруу ч юм уу зөв хүмүүний хувьд би өөрийн өөртөө л бодож байгаа шүү дээ. Аа. Тэгэхээр одоо эндээ үлдэнч гэдэг юм уу юу гэдгийг одоо нэг тийм хоёр тал байж болох юм зүгээр өвдөж хамдаад эхлэх юм бол хамгийн дөрөнд би ээжгаа эх орноохоос илүү би ээжгаа бодвол ич дээр нэг очих юмсан ингэж яагаад үхчихүү дээ гэж бодож жив магадгүй болох л та. Аа. Гэж сая бодлоо. За нөгөө талаар эх орно гэж бодох юм бол тийм хүнд хэцүү байгаа газар би одоо энд бол манайхыг утах юм бол хамаагүй гайгүй байгаа шүү дээ. Мэдээж гадуурхлаа гэхдээ намайг одоо чи гудамжинд наа өвчнө чи үдчлээ ямар ч байсан муу юм байна. Чи тэгээд ямар ч байсан энэ имлгээс гараад нэг газар хаа нөхмөрөө тэндээ очиод үхрээл гэж хайхгүй тодорхой шүү дээ. Тийм үү? Аа. Тэр ядахтаа л ямар нэгэн байдлаар намайг эмчилдэг юм аа гэхэд одоо тийм зөвлөгөө өгж байгаа шүү дээ эднэр чинь гадаад ч байна уу дотоод ч байна уу энэ чинь нөгөө нэг ганцхан тэр улсын асуудал биш дэлхийн олон улсын эрүүл мэндийн байгууллага дэлхийн нийтийн асуудал болчихж байгаа учраас одоо тэгээд хоёрдугаард энэ нөгөө нэг цахим ертөнд цахим гэдэг юм чинь маш хурдан бүгдд түгээр байгаа учраас би мэдээж одоо тэрэнд нь би гондоод нэг бичлэг хийгээд засчих юм бол одоо энэ маш хурдтай хэдэн сая хувиар тархад билэн ба шүү дээ. Тийм бол тэр улсын эдийн засаг, тэр улсын нэр хүнд гадаад улс төрийн нэр хүнд гэдэг юм чинь бас сонирн байдалд орно шүү дээ. Би ямар өмчлөс хийж байгаагаас шалтгаалаад. Аа наазах нь энийгээ бодсон ч гэсэн яг ялгуурлан гадуурх гэдэг имийг яг ийм вилси юм дээр гарахгүй байх л да. Тэгэхээр нэг анхан шатны зөвлөгөө өгнө л дээ эднэр чинь. За гэртээ хэвтээд маска зүүгээд, бэлэгөө өмсөөд бүх хүмүүсээс юу гэдгийг нэгээс 2 метрийн зайтай аа тэгээд нэг ийм юм байдлаар одоо манайхан нөгөө нэг адууны мах шанж идээд ар цаа уу гэдэг шиг тий. Та нэг ийм юм ингэж хэрэглэх юм бол ийм вирусыг ийм төвшөнд барьж иж болно. Тэгээд өдөртөө нэг ер эсвэл болоод уцаар төвлөгөө өгөөч гэдэг юм уу анхан шатны ийм юм байж л байгаа хэл та. Аа. Тийм. За нэг тиймэрхүү л байна. Би бол зүгээр бас нэг миний тал надад бол яг би нэг бөөрөн хилэл хайчмаар санагдаад байна. Тэгэхээр шишээ нэг талд нь гараад зүг буруу чухал юм гэж байна. Тийм тодорхой би хэлмээргүй байна. Яг би үндэ би өөрөө ч гэсэн тодорхой бодоогүй л байна. Нэг бодохоор би бас очиж байгаа хүмүүсийг буруу гэж бодож байгаа. Нөгөө бодохоор би ч өөрөө бас гадаадд байгаа хүн болохоор тэгж буруутгах болохгүй байхгүй. Тийм би ч гэсэн өөрөө байгаа очиход бас намайг ч гэсэн би
очлоо гэхэд намайг хүмүүс ингэж хүлээж авал яах вэ гэдгийг би бас бодож байгаа байхгүй. Би чи ээжээгээ бодоод очсон байдаг. Тэгсэн чинь би өвчнөнтэй гэдгээ мэдхгүй очсон ч юм уу те. Эсвэл мэдсэн ч гэсэн би нуугаад очоод ямар ч юм л одоо үхэхээс өмнө ээж дээ уудаж хийх юм уу гэдэг байдлаар очсон чинь намайг хүн болгоо чи юм уу тэндээ очиод үхэхгүй яасан гэдэг би чинь хүн л юм чинь бас хэцүү санагдана шүү дээ надаа. Тэгээ тийм талаас нь бодоод байна. За нэг тийм их бүрэнхэл юм байна да. Тийм хэцүү байна зүгээр яг нэг талд нь гараад би энэ зүг тэр нь буруу гэж хэлгээд бол тус аюултай. Өөр дөрөл бодоход шүү дээ. Надад бол тэгжэл бодогдож байна. Тий. За баярлалаа. Гэтэ зүгээр яг төгсгөлд нэггүй хэлбэр хэлээ. Бид нар яаж шүвцэн гэрлүүгээ л явдаг гэсэн. Ямар ч хүн юм тохиолцсон гэрлүүгээ л явдаг. Ер нь бол. Тэгэхээр тэр өвдсөнч бай, хэцүү байгаа, мөнгө төгрөггүй гудамжинд байгаа усууд тэгсэн гэрлүүгээ явъя гэд ингэж байгаа усуудыг бас буруутгаж айгүй хэцүү байгаа байхгүй болохгүй байгаа байхгүй. Хэцүү. Гэхдээ бас зүвдгөө дахаж хэцүү болчих жоо байхгүй төвш энэ чинь. Тий. Тэгэхээр одоо би бол зөвөр миний ганц бодож байгаа юм хэдүүлээ чи буруутай би буруутай гэхээс илүү бид нар цаашаа яах вэ гэдэг юм бас ярьж байгаа. Гэвтээ дөрвгүй төр төрий чинь авчирна гэж шийдсэн байна. Тэгээд онгоц нь авчраад байна. Бид нар өнөөдөр энийг ч хөөх ямар ч шаардлага байхгүй байгаа байхгүй. Тэрний оронд а тэр ирсэн хүмүүсээс болгоомжлж байгаа бол бид нар маска зүүгээд тэр одоо юу гэх юм байгаа эмнэлгийнх нь ойр очмоор явахгүй гэдэг юм уу гараа одоо зааврын дагуу сан угааг гэдэг юм уу карантин хийж карантинда яг үнчээр хүүхдүүдээ одоо нөө зурагтаар тэр сургалтын юм хийлгээд гэртээ байлгана гэдэг юм уу энэ арга хэмжээгээ бид нар явах вэ гэдгээл ярилцмаар надад бол бодож байгаа байхгүй тэгээс биш бид нар өнөөдөр тэгтээ дөрвөн тэр чинь үхлийн өвчин одоо үхээд байгаа өвчин тусаад ирсэн хүмүүс сэтгэл санаа болвол гоё байгаагүй тодорхой. Тэгэл бид нар чинь эмнэлэгтэй хэвтэл хичнээн эрүүл мэнд нь гайгүй байгаанууд нь ч гэсэн ингээд уцуу шөрмсөн үдчил байгаа шүү дээ. Тэгэхээр тэр чинь чи юм уу ингэж явчаа чи зайл чи их оронч биш гэдээ ингээд дайраад ахад хэрвээ одоо тэгж бодож байгаа хүмүүс оронд нь өөрснөө тавиад үцхэд ямар санагдахгүй өөрт чинь тийм үстэ. Ээж дээр очоод ч юм уу ээж авдраа очоод үхгүй гэдээ ирдсэн байдаг. Тэгэл тэгсэн чинь бас нэг тиймэрхүү байдалтай хүн хүлээж авч ивэл ямар байна? Энэ талаар бас нэг бодоод үзэхэл хэрэгтэй. Аа тэрний оронд өвчин тусчаал би гадаад бол болохгүй байна. Би хэл бүт мэдэхгүй байна. Би энэ чадахгүй байна. Энд намайг хүлээж авч чадахгүй. Намайг ялгуурлан гадуурхан гэж өөрийнхөө муугаас зүгээр ямар ч үсэн яадгийн би гэртээ харийгээ тарьж гол бас тэгж харьж байгаа өөрөө ч ботгол хэрэгтэй. Тэмдтэй. Хичнээн хөрөнгөө золиод те юу яриад юу гэр орносоо аваад эцэгх ямар байдалтай орхиод юун зорж ирсэн юм тэмдтэй араад байхгүй бол юу нэг айтахан байх хэрэгтэй байхгүй даа. Би бол бас энийг л юу хэлмээр байж байгаа. Гэхдээ бас яг хэцүү ямар хүнд ямар хэцүү нөхцөл байдал үүснэ хинч мэдэхгүй шүү дээ. Бид гурав зэрийг мэдэхгүй. Тэгэхээр тийм учраас л би нэг талд нь гарч ярмууг санаж байгаа. А нөгөө талаар бол юу нэг араад ажил агараа гэдэг үгэд шүү дээ. Тийм үү? Тэгэхээр хүн ер нь тэгжил байх хэрэгтэй юм шиг гарахта том том ярьж гарчаад очоод унчингуудаа өвдгөө бариад уйлаад тийм үстэ тусламж гуугаад эн чи ингээд зүгээр гүйж яхад унгаачдаг газар байна би унаагүй ингээд явжсэн чинь хүмүүс намайг хавсаар байгаа унгаачлаа гэтэл адилхан болчихж байгаа байхгүй олон хараад исэн болохоор би яаж гүнхэ мэдэхгүй унчлаа шиг юм уу тийм үстэ за тийм л байна тэгээд ер нь бүр гэлэл айцсан би бол зэр л болох гэж бодоод байгаа. За за окей. За очоог. Юу хамгийн маа зинжингээ тавиад энд ирсэн хүмүүс ч буцах ихгүй л байгаа юм л да. Аа. Ста харин ч ихе энэ ханиадны дараагаар алаад өгөндөө гэх. Тий, алаад талаад өгөөл гэж ярьж байгаа юм. Манай хард Сан Франциско Бэйрэд нийт нэг 70,000 гаруй монголчууд байгаа байхгүй юу? За тэгээ Сан Франциско БР гэсэн Facebook group зар дээр болохоор буцъя гэсэн монголчууд нь энэ group руу ороод тэгээд яг уу ингэж нэг олол чаа нэг одоо юу гэдэг нь консул руу элчин сайд руу бичиг явуулъя гэсэн нэг тийм group сайхны бий болсон баггүй юу. За тэгээд би тэр group руу н орсон. Тэгэхэд 70,000 гаруй монголчууд дундаас нэг 200 хэдэн буцъя гэж байгаа юм. А үлдсэн 6,800 нь бол энд дэ үлднэ гэж байгаа байхгүй юу? Тэгээ угаас л хамаг юм аа
одоо юу гэдгийг ингээд Монголд байсан хамгийн маа хаяад байр орон гэрээ зарад ирсэн хүмүүс тгийж амрахын ч буцахгүй л байгаа л та. Тэгэхээр яг хөө тэр 200 үдэн хүн ямар хүмүүс байна гэв би ингээд харахаар ихэвчлэн оюутнууд байгаа юм. Настай хүмүүс байгаа даа байхгүй юм. Тэг юу гэдгийг настай хүнд одоо эн чинь хамгийн хүнд таниад болчиход байгаа шүү дээ. Хэрвээ өвдөд та нас авах юм бол гэр бүлийнхэнтэй нь уулзахгүй шууд чандарлаа гэсэн нэг тийм гарцсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэр настай хүмүүс ч гэсэн бас бодно үст дээ. Ханиад төрсөн ч гэсэн ядаж нэг одоо нэг нутагтаа нэг яс тавиа гэж бодд юм уу? Яд жил нэг Монголд байна да нэг өхөхийн хоомын хүүхдүүдтэй гэрээс хилээд нэг уулзах шийдэж чинь яд тийм ээ. А энд бол тийм байхгүй шүү дээ. Гэр бүлийнхэнтэй хинтэй ч уулзахгүй. Тэ та өгсөн бол шууд чандрын газар руу явна. Ягаад гэвэл та вирустэй. Тэгэхээр яг хуу энд байгаа Монгол хөгшчүүд бол дийлэх нь бол буцъя гэж ярьж байгаа юм. Гэхдээ хөгшчүүд угаасаа карантинд байгаа юугаа сайн их барьж байгаа, гамаа их сайн барьж байгаа хөрхий чаавас. Угаасаа тэд чинь өвдөл хүнд өвдөн шүү дээ. А бусад яг хуу тэр 6800 монголчууд нь бол яг вэ? Угаасаа л энд ирсэн амьдралаа дээшлүүлнэ гэсэн хүмүүс бол буцахгүй. Тэд нар бол буцахгүй угаасаа шийдсэн. Тэг би бас ингээд бодож байгаа юм л да. Алптай юм шиг та нар гадагшаа гарчаад гээд ингээд Facebook, Facebook-ээр ингээд ярьж байгаа юм. Гэхдээ ер нь бол ингээд Монголоос гарсны 200-аад мянга гаруй хүмүүс байгаа юм тийм ээ. Тэр хүмүүс чинь зур жаргалаа бодож бас гараагүй шүү дээ. Тийм. Бид нар чинь энд бас ингээд нэг маш их ажилт гэдэг. Зүгээр л маш их ажиллаж байгаа. Тэгээ тэр ажилласан мөнгөө Монгол руу явуулдаг. Тэнд байр авдаг, тэнд машин авдаг, тэнд бизнес эхлүүлдэг. Э валютын урсгалыг чинь бас бид нар явуулаад байгаа шүү дээ. Тэрнээс чинь ингээл хоцоож аваадлаа энд ингээл хуримтлуулаад цуглуулад энд байшаа аваад ингэсэн юм ерөөсөө байхгүй. Ихэнх мөнгө нь бүгдээр л Монгол руу гарч байгаа. Энд 2-3 жил ажиллаад тэнд 3-4 өрөө байр авсан монголчууд зөндөө. Тэгэхээр бас яг ингээд нэг талыг хараад одоо зарим одын фейсбુક төр байгаа энэ залуучууд ч гэдэг бас гайг байна энэ 40 гарцсан 50 гарцсан нөхцөл их байгаа даа шүү. Тэ. Наа онгцын шатаач хийж явах шиг. Наа идэ яах гэж ирүүлээд байгаа юм шиг одоо ямар одоо тэгэж боддсон шүү дээ. Онгцын шатаа нөө тэрийг ал мал гэдэг хүмүүс үүдэг шүү дээ. Би тэр хүмүүс буу мөнгө нөгөө өөрсний авч яг цагт хүн чадахгүй шүү дээ. Чадахгүй шүү. За за тэгвэл аль алмай чи алчих гэв бууг нь авч өгөөд буу ойл би буучихсан юм дээ. Яг бууг нь нөгөө зөөгшө хажууд нь авчаа те. Буу байна чи хажууд нь байна чамд хөөд үүсэхгүй буучих гэв. Чадахгүй шүү. Хамгийн амхгүй шүү дээ. Хамгийн амхгүй хүмүүс тэгэж ярьж байна. Тэгэхэр болвол монголчуудаас гоох юм байна. Бити тэгэж муухай үгээр хилээч те. Чи гадаад ус байгаа бид нар чинь хэцүү шүү дээ тэр чинь. Тэгээ зүгээр хүлээж авдгаараа сайхан ухтаж аваад. Харин карантинд орсон тэр хүмүүс нь яг карантинд байгаад 14 хоногтой тэр заасан буудалд нь тийм ээ. Яг тэр карантин хариуцлагатайгаар байгаа. Төлдөг мөнгөнд бас төл бас төлөхгүй байна гэж байна бас. Тэ 14 хоногийн буудлын мөнгөнд төлөхгүй ингэн дэг юмсэн хэрүүл урвал гарсан байна. Үгүй. Тэндээ суу 14 хоног хийвт та ноёнч байноу дарагч байноу зарцч байноу хамаа алга тэндээ бай 14 хоног мөнгөө төл тийм чи бас нийгмийн хариуцлага шүү дээ тийм биз дээ аль аль талдаа л хичээцгээ тэрнээс ш одоо бид хэдий ваа мөн жаргалаа хөөж яасан навчнууд гээл энд жаргал хөөсөн нэг ч амт байхгүй бүхэл бүтэн 10 10 12 цаг мал болтлоо ажиллаж гээ зүгээр яг нэг амралтын өдрөөр нэг гэр бүлийнхэнтэй зугаалаад тэр зугаасан үеийнхэн зургийг дараад Facebook, Instagram дээр хийж сошиал дээр тарааж тэрийг хүмүүс та нар жаргаж ил гэж боддог болохоос ш бас энэ гадаадд амьдрах амьдрал хэцүү шүү дээ тийм биз дээ тоорч гэсэн мэдчихэж байгаа шүү дээ хэцүү хэцүү бурак юм аа нэ энэ юм байна л да яг зур бид нар энэ гадаадд ингээд ажилласан амьдрсан хүмүүс энийг өөрснөө ирээд үтж байгаа байхгүй юу энэ юм байд юм байна гэж яг үзээгүй хүмүүс энийг юу ч ойлгохгүй байхгүй юу чи жаргалаа хөөж явчаад дор ажил цалинчгийн бол евроор цалинжин доллараар цалинжин тий валютны ханшны зөрүүн дээр л их мөнгө болоод байгаа хөөхгүй тэрнийхээ хэмжээгээр бас төлнө
ийм нэг ойлголтууд байгаад байна. Тийм учраас би бол нэг тийм хүмүүстэй ингээл чи ойлго ингэдгийн тий тэнд би тэгж аяг ухаагаар би тэнд тэгж хоогш үрд. Манул тийм ярмааргүй санагдав. Зүгээр тэрийг хайчхал хэрэгтэй шүү. Чи хичнээн тэгж хэлсэн чамайг тиймэлгээл тэгдгэлгээл ботсон бол тэрийг ойлгохгүй. Яг үл тэр чи ойлгохыг хүсэхгүй байгаа байхгүй юу? Өөрөө эх орондоо байсан болохоор өөрийгөө эх оронч мундаг гэж бодоод байгаа байхгүй юу? Би эх орноо хайж яваагүй. А гэхдээ боломж гарах юм бол мангар хурдан гараад явна. Тэгэлгүй ойлгомжтой шүү дээ. Энийг л ойлгох хэрэгтэй байхгүй юу? Тийм шанс гараад шанс л гарах юм бол маш хурдан гараад явна. Би бол энэ сурах гэж ирсэн. А гэхэд яг зарим нэгэн хүмүүс сурах гэж биш, ажиллах гэж биш, зүгээр жарах гэж гараад явна. Боломж нь гарах юм бол ер хатуу хэлгэд бол ийм л байна. Энийг тайлбарлах юм бол ойлгохгүй, ойлгохыг хүсээгүй учраас хүн ойлгохгүй байхгүй дээ чи юу гэж хэлсэн. Тэмцээ. Хүний муулах бол хамгийн амархан, юу ч муулах амархан. Би өөрөө ч гэсэн би гадаад ирэхээс өмнө би ингэж яригдал байсан. Би ингэж боддог л байсан. Энэ бол одоо нэг амар бурхан болоо л те нэг тэгж тэгэд байгаа юм биш зүгээр. Ер нь би ийм байсан. Ирээд өөрөө би энийг үзэж байгаа байхгүй юу? Одоо энэний өмнө миний нэг найз ирч тэр ч гэсэн хэлж байгаа байхгүй юу? Гэшээ уучлаарай, мань чамаа буруу бодож исэн юм байна гэж хэлж байгаа байхгүй юу? Тэгээ яасан бэ гэхээр яг л тэр миний сайн ярьсан юм дээр ярьж байгаа байхгүй да өөрөө ирээд нүдэрээ үзээд ийм л байна. Зүгээр өөрснөө ирээд үүсэх хэрэгтэй. Та нарыг бол зүгээр онцныхоо зардлыг төлөөд гадаадад ирээд 3 сар л зүгээр амьдэрчих ажил хийгээд тэ хил ус байхгүй ч гэх юм уу. Хил устай байсан ч хамаагүй. Тэгээ энэ талаар би бол тгийж хэлмээр байд юм. Тэгэхээр шүүс зүгээр нэг одоо за мэдхгүй юм да зүгээр уут хуртгаа сайн хиймээр байна. Хаан байгаа намаа واخхгүй би бол тэгж л бодож байна. Миний гадаадад байх миний л асуудал тий. Монголд байгаа хүний мон хүний Монголд байх бол тэр хүний л асуудал. Зүгээр хэдүүлээ хин хэнийгээ нэх доромжлохгүй хүн шиг нэх магтахгүй хүн шиг зүгээр л урд уртаа сайн юмэр байна. Аяга угаагаад мөнгө олдгоо нь аяга савгаагаад мөнгөө жоох ахиух олмоор байна. Тийм үстэй мөнгө хэрэгтэй бол тий. Эрдэм ном бичдэг нь бол тэрийгээ бичээд доктор юуны зэрэг хамгаалаад одоо эх орондоо юм хийж гэж зорьсон залуучууд тэрийг л хиймээр байна. Бид нар зөвхөн өнөөдөр хоёр хооронд өвчний талаар ч юм уу тий өвчнөөс болоод ирж байгаа хүмүүсийг шүүгээд ингэж баймааргүй л байна л да. Бидний нөгөө нэг нас ингээд яваад байгаа байхгүй да. Цаг хугацаа яваад ингээд тэр нөгөө бидний хөгжих ёстой үе маань жоохон саадах маягтай байгаа даа байхгүй. Тэгэхээр би гадаадд байгаа нь чухал биш, чиний Монголд байгаа нь чухал биш байхгүй. Бид нар харин цуг нийлж юу хийх үг гэдэг чухал байгаа байхгүй. Тэгээс биш нэх амар мундаг яриад ухааруулаад тэ синхрулээл би нэг 5 ном уншчлаа. Чи уншаагүй байгаа юм биш үү гэж 5 номоо үзүүлээл. Одоо ийм юм хийж явах цаг бол минийхэр биш байгаа байхгүй. Аа. Хамаагүй би юм уу айгуу гоё ухаахаар тэ би гэр орно сайн цэвэрдэг бол би гэр орно цэвэрлээд би их орондоо мөнгө явуу дээж аваага би асар тэтгэж чадахгүй байгаа бол би энэ хүмүүстүүдээ сайн харах л миний үүрэг гэж би бодож байгаа байхгүй. Би Монголд эрүүл дөрүү хөхд л авчих хэрэгтэй байхгүй да хизээ нэгэн цагт. Эрүүл би мундаг мэдхтэй, хил устай, дэлхийн хаанч ямар ч хүнтэй ярьсан ярьчдаг, тэ ойлголцдаг. А Европод очоод Европ сэтгэлгээтэй байдаг, Америкт очоод Америк сэтгэлгээтэй байдаг. Монгол хүн Монголд мундаг байлаа гэдэг өөр тийшээ гарахд тент чинь сэтгэлгээний зүрүү гэж юм байгаа шүү дээ. Энэ хүн ирж ижил мэдчихэж байгаа байхгүй дээ. Хичнээн мундаг эрдэнэ хүн байлаа ч гэсэн тэр хүмүүсийн бодох бодлын зүрүү өссөн хүмүүжил очноос шалтгаалаад тийм. За энэ бүр сүүл рүүгээ бүр өөр юм байна. За энэ хэдэг болгоод ч юм уу яриул бас ярмаар л юм тийм. За энийг дараагийн хэсэгт болгоё. Тэ? Тэгээ одоо болио гэх шиг. Та нар ингэж намайг жоохон халуунгууд дундаас нь хазаарлаж хийдэг баймаар байна тийм. За тэгээ. Гэхдээ тийм ч Яс өгшөө. Яс өөр юу вэ гэдэг. Ингээ. Чамайг ингээл нөгөө янз бүрийн уртурт яриад хадуураад өөр сэдв рүү ороод ирэхэд битүүнийг зэрэг дайтай чи гэсэн. Аа гэл. Тэгэхээр чи ингээ аа заа. Түгүүл ойлгохгүй өгшөө. Оо бурхан өгшөө. Юугаа зогслоо. Ингээл заа заа. За завгүй өнөөдрийнхөө подкастыг энэ төрөйд өндөрлөе. А бид нараас нэгэн 3 өөр сэдвийн хүрээнд ярилцлаа. А тэгээ бас үзэл бодлооч бас чөлөөтэй сайхан илэрхийллээ. А яг бид 3-ийн энэ сэдв дээр бас яг бид 3 шиг үзэл бодлоо та бүхэн бас коммент хэсэгт нэгэн сайн коммент бичиж үлдээгээрэй. А дараагийн подкаст дээр та бүхний бичсэн комментийг
бид нэр унших болноо гэдгийг хэлмээр байна. За ингэ дуусах уу? Тэ? За тий. За. За баярлалаа. Энэ үлд сонссон та бүхэнд маш баярлалаа. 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 Яа бахач оо.